За сайн бацхан үзэгчдээ. За гэд PGC 2021 Profit 7 оны өнөөдөр 12 дахь тоглолт эхлэх бэлэн болсон байна. Тоглолтын нэг сар тэсэг хугацааны дараалал эхэлнэ. Аха. За ямар ч тач PGC 2021 хэлсэн. Я та дээр мэд сонс яхаа юутай. Өнөөдөр ч одоо сүүлийн 3-7 хоногийн сүүлийн өдөрчөд шийдвэрлэх. Одоо энэ тоглолтын дээр сайн тоглохгүй болоо тэгэл ер нь бол баруун шиг мол зэрэг нь. За явтаж орой орж ирсний үзэгч нартай бүгдэнд нь минь хүргэе. Hello ахаха. За. Performance Esports за Deep 1600, General 21, Vertical 121. За төр байж байгаа. Weekly Survival. Одоо өнөөдөр бол ингээд 5 тоглолтоор 5 баг дэшигээ гарна. Grand Survival дээр бол дэшигээ Grand Final-га 4 баг гарна. За миний ойлгосноор бол яг энэ Grand Final буюу PGC 2021-ийн яг Grand Final руу Weekly Final-д багтсан нийт багуудын оноонуудыг шигшээд эхний 12 байранд орсон багт Grand Final руу орох хэрэг авах юм шиг үлээ. Тэгэнгүүтээ үлдсэн 4 баг үлдчихэж байгаа шүү дээ. Тэр 4 багийн яг weekly бишээ Grand Final-ийн өмнөх зохиолдох Grand Survival гэдэг нэг өдрийн нэг 4 тоглолтын шалралт явах юм байлаа. Тэрэн дээр ерөөсө 4 тоглолт тоглоно. Эхний 4 чиг хийсэн баг л дэшигээ шууд Grand Final руу явах юм байлаа. Тэгээд үнсэн 16 баг 3 өдөр нийт 15 тоглолт тоглоод яг PGC 2021-ийнхаа аваргогийг ер нь бол тодруулна. За миний ойлголтоор яг бүр яг задлаад ирэх юм бол бас одоо юу гэдэг нэг буруу ойлголт байгаа шүү дээ. Одоо weekly final-аас биш бүх weekly-ийн оноог болсон гэж бадж авч магадгүй гэсэн тийм юу бол байсан л та. Гэхдээ яг тэр хэлж мэдэхгүй баталгаатай биш байгаа болохоор төлөөс яг 3-7 хоног дуусны дараа яг баталгаач чинь тэгэхээр яг тэр үед нь тухайн үедээ бас харъя. За ингээд яг одоо бол weekly survival 3-7 хоногийн сүүлийн өдрийн буюу эхний тоглолт. За нийт тоглолтын 12 тоглолт эхэлж байна. Өчигдөр 6 тоглолт явсан. Өнөөдөр 5 тоглолт явна. За тойрог дэшээ Assocation төлөөр гаргасан. За тойргийн төв яг одоо харж байгаагаар гүрний тойрог гарч ирээд PGC Sport, Multicircle, GNL за тэгэл тойруулаад бол Fade Space Station Gaming, Pero, Sonics гэдэг юм уу. Sonics минь өстө chicken байхгүй мултраад байна да. Монгол баг ерөөсөй байхгүй байгаа шүү үзэгчтэй.
Монгол лог ерөөсөө байхгүй байгаа. Улцэрчлээд бол танк 995 Waveley Summer тэнгдүү. Assocation дээр бол яг гүрний байрал дээр отолдороо төрчихсэн бол PGC спортын хувьд бол яг бүтгөөсөн. Ариг өөртөө ингээд түрүүлээ гүр гарч болж байгаа юм чинь компаунтын дээрээс нэг торог тоглож бас болно шүү дээ. Энэ байрал ч одоо яг ихтэй торгийн төв байгаа. За Metralis Code Mark 2 лигүү нэг критикал тоглолт юм да. Өндөрлөг байрлал Space Station-гоос эзэлсэн. За Genel-с ардаас нь ороод ирж явах юм. Яана. За дууд өрж гин үгүй юу гэдгийг та хүн бас хэлээд өгөрөд бол дор нарга юм жаамнаа дротлсаа Genel спортын тоглогч Американыг салгаа ажиллаа Space Station Game-г ихнийг тоглолтын хамгийн ихнийг л гэж байна. Авчигдөр нэг купон код тараасан тэр купон кодыг авсан хүн бас баяр хүргье. Айлбиро. Айлбиро үнсэн спонсорыг ярьж байгаа л үүдээ те. Яг брэнд талаас нь. Судалж үзсэн. Тэр нэг гой компьютер байсан Aurora гэдэг. Aurora ч үлээ. Aurora гэсэн баха. Тэгэд 4 төрлийн компьютертэй юм байлаа. Хамгийн сайн 30 эрттэй iOS 12 дор юу юм байсан уу? Тэгэд би яг Айлбирыг яг юунд нас гой сонирхоод байгаа юм гэхээр энэ бүх setup build-ууд нь яг ингээд зөгцсөн байгаа байхгүй юу? Жирийн газараас компьютер өгшроод авах, Айлбирийн компьютер авахын нэг давуу тал нь Айлбирийн хувьд бол яг тэр процессорны кейс мис нүртлэг тэр дотоод эд ангины хөргөлдөндөө амар ингэж яг нийцсэн, тохирсон. Уртлаар агаараа сорж авангуудаа хойдлоор ингэж гаргадаг ч юм уу те. Тэнгүүдээ яг нэг тоосны юутай хамгаалттай орж ирж байгаа юм байна. Тэнгүүд ингээд гоё бүх захын нэгэн зэрэг ижлэхэн угаар ажиллаж байгаа хүчээр. Байг үздэг 44 тараасан шүү дээ. Тэгээд 12 сарын 20-нд тараасан. 7 хоногдоо нэг купон кодыг байг тарааж байгаа. Тэрэг бол одоо азтай зөвчнөр л авч байгаа да. За, MCG танк хэвэл Summer Link доо. Энстик цу тигр скучкар стумар. За энэ сог өнөдөртөө нэг Энжи За Genji өнөдөртөө идэхгүй болоо тэгээд бүтэн бараа шбайгаа. Молц Американо онцсон Genji спортоос. Тийм шүү дээ. Space Station-гийн өндөрлөглөө явж байгаа замаасаа болторсон шүү дээ. Ай. Яанд тийм 17 геймээр хөтөш орж ирж байгаа 12 тоглож байгаа богд бол арайчтэй. Тэгэж өнөөдөр чи гэх бол мод шүү. Гейм омос disgusting баригдаж байна. За гейм ом багч та хэцүү ч энэ дахин орж ирсэн тоглолтоор тэр жигээр байхгүй шүү дээ. Show Expo 2 нийлж байгаа 20 тоглолчийн шат давшаа ижлаа. Гейм омос. За Lilcos XP хийвгүй шүү дээ. Шоу. Геймом. Тэрэлэр Арлыг ам Lilcos-ыг салгаа ийцэн. Геймом багс бол Мако 3-7. Тэр нээд ороод ирэх машиныхан дор. Аяа, баг машин дэлбэрээд килийг гүзэж авч магадгүй болчлоо да.
Ингээд орж ирсэн ихний тоглолтоор гейм он багс Марко 3-ын тоглолтоор хойлол дээд тоглолт дээш нь. Хоригтлан да. Анкгийн салаар Esports Smash-ыг барьж авч байна. Эвлэг юм бэрэл Esports-ийн Мерт танк хэвлээс хамарлан гэдэг бүгднийг барьж авч байгаа. Тэрний даяар ороод ирсэн байна Esports руу. Стоп. Юу ч магадгүй юм да. Энд ч нэг rotation байлгаад гэж нэг амар болохгүй л байна. Гэхдээ өчигдөр чинь хин chicken гэхэд тийш дээ. Mad ч амар chickenсэн шүү дээ. Тэгээ Mad man нэг chicken яваад гисэн. Тэст дэнж жагаад Mad-аа гаргасан да. За Esports-оос гурлаа үлдсэн мөн. Зеркэл битээс код орцоод ноктоос нь олж авсгачлаа. Мертиг алдчихна гэдэг чинь бол багийн эвгүй. Фланк болол ингээ алдчихж шүү дээ. За Fuse өнөөдөр нэг чиг идэн байгаа. Genjos идэн байгаа. Sonic 3-оос юм бодохгүй бол сүүлийн 7 оны weekly final-д орж чадахгүй мал дээр ирэх үү. Зятарх стов урагшаа бүхэлдээс снайпер харлаа гарч ирээ. Пэрэгэн байрал төв болцсон. Лингдүү доор дайрж орж ирээ. Код марко ноглоо ичлээ. Тэр доор гэлэг үзээд доор хоёр тоглолттой таарч байгаа. Smash-ын тэрээд шууд тэр доор гэлэг үзээд ардаас нь хоёр дахь тоглолттой дүүлээд хэлж чинь. Та тэнцэнэрээс ногтой гэл мэл одол шууд тэр доор үзээд байгаа. Лингдүү тэр сумац хэрэгэлсэн тайминг дээр Smash дээр хоёр тоглолт чинь орж ирээд мөлциркл геймгээс унтсан. Гурав дахь тоглолт чинь Wizard Tower дээр ардаас Unity Sport-оор бодуулаа. За ингээл ерөнхийд харагдчихээн даа мөлциркл тоглолтоос 16 20 гэж магадгүй. Эдэн талд нь буудаад хэлчлээ. Наадлаас нь хийвэн сүүлийн гэлэг үцээгээд мөлциркл гейминг хоёр баг дээр зэрэг байлдаад хэрэгэд доо. Төрүүлээд 16 20. За MCG-г ба сүүлийн 7 хоног орч чадахгүй баларх нүггүй. Эхний 7 хоног 2 өдөр дараалаад хөөрхөн явцсан. Бүр эхний тоглолтоор чекэнд эдсэн шүү дээ. SMFX Adult Defend Look Corners SMFX Furdig унаж яваад. General Lift-ийн 3 киллтэй Corn юу 2 хойлуулчих. За програмын хувьд бол яг тотлын байдлаар явж байгаа. За ер нь баг 3 магийн байлдан болж магадгүй. Тэр дээрэс нь SMFX-ээс харчжээ програмын дэ бүгднийг. Өөс анхаар байдлаас шүү дээ. Оо nice нэг машин дээрээс нь Рустамарыг салаад дөрөв трейдер удсан. Ямар ч трейд зөрүүлээ Genji багс орж ирсэнгүй. Машин дэвсэнд олж ийн бүгдийг нь явуулчлаа. Захтай хүн алдаа бол юм да. SS Рустамаргаа хийж ирчлээ. Дестер скил үзэгээд авалгүй яхаа. Ийдийг бол мултарж байгаа юм банда баруун шиго. Трестрик цаараас энэ согийн тоглогч дигээс ноколж байна. Ядаж явах зооныхоо гадаана 3-т төрөгдөө амжиж босгоч гисэн. Гяс 4-т төрөгдөл орохгүй болвол яана 27 секунд машинтай болоод амжилт болох л та. Хангалттай.
Болох хаа. Space Station кино Hot Hot Sharp Shot 4K Jackson тоглолтуудыг харъя. Space Station дээр яаж орж ирэх нь вэ? Сайвар наадталд нь тулаа твтцсэн баг Space Station-гийн 2 3 тоглож өгдөгөөс утсан байна. Тэгээд ингэж байтал дараагийн 4 дөрөв гарч ирж байгаа. За тойргийн боломжтойг одоогийн 3 дөрөвгийн уулан дээр TSM-FTX болон фейз өгöd тааралдж байгаа. За пер болол тэр артлисэг дээр. За голлоо дахиад тойрог татагцаа. Гэтэ жоохон голлохосоо идэж хурагчлаад бол яг хонхор хэсгээ үндсэн 4 дөрөвгийн төв болгоч. За нэг алдартай нэг перогийн чүкийн тэтг тойрог гараад ирлээ ш. Тэр ч нь хоёлоо явж байгаад New IP-г өвдөлтөд унгаагаад тэгээд яг сүүлийн 2 тоглолт чинь ерөөсөө 2 баг нь хооронд нь байлдуулж байгаа сүүлийн гил дээр нь ажилласан шүү дээ. Их өргөн тоглолт үзсэн. Jax Junas Sayorian Lissar 2 стегр яа идэр Xavier ямар гоё юм гаагаа ичүү. Хоёр тоглож ин Space Station-гаас нагаж аваад Altless Sharp Shot-оос трейд байгаагүй. Sharp Shot харин зөрүүлээд Xavier-ыг нагаж аваад тэр дор нь килээд өгч гайл гэж чинь юмыг яаж өгдөгөө. Нэгээс хоёр долчих юм бол ядч өөр тоглогчийг зурхгүй байж байгаа дончуулаас гөрөгтэй шүү дээ. Тэр нэ батараа хийгээд байна л да. Тэгцүү тэгэр. NC-д ч юм бас өнгөлөг байгаа. Энэ дуу зөрж гин үү манайхаа. Зөрж ивэл бас зөрж гин гэдгийг хэлээрээ. Зөрж байгаагүй нь бас хэлж мэдэхгүй болохоор. Star Lord Indigo Amonot Pure Boy. Би Монгол дээр ч хэмжүүлсэн. 3.2. Ой. Захлаад нэшээ дайр чин да. Ороод ирсэн татгаш байгаа. Бүтээлтэй шидэд хангалттай байрлуудыг бүгднийг яг холдуулаад өгчих юм бол энэ наадлуу нэг юунээд орж ирсэн. Нийтнээс өмнө амраад ноклоо ичлээ. Макок. За ингэ түүний тооны ярьцаа 4-өөсөр нэг хангалттай Enter Force өгдөр түүний доот болохоор Game баг нэг хангалттай 14 дээр угаах хаа. Гэтэ багд бол нэлээд сайн амьдарч байна. Дөрөвт төр дээр 14 баг дэчээр тоглож. За торж гарч ирээ трейд нэрс Game баг сүүлийн тоглож үзээд Game баг 14 дөрөөр 13 баг 41-ийн тоглогчтой. Jennel баг сүүлийн тоглогч Corn зооны гадаа устаар Jennel баг 13 дөрөөр 12 багийн 40 тоглогч ярьжсэн. Jax багийнхны чи хоёр тоглогчийн нутлаа ажиллаа бэ зүгээс. Сүүлийн гэлэн дээр Янлын модны ард мшиттайгаа нугтчихсан. За TSM-FTX байлдаан дээр хэцүүдэл нэмэгдэж байгаа. За энэстэй Genji нэлээд орчин дайс тэр Petrus бүхний зүүн доор нь 2 3 тоглогч хүлээгээс аваад байна. Энэ дуу мо зөрж гин үү манайхаа энэ яг юу болж байна? Мэдээлэл байна уу? Хар урагшаа гаддагтчлаа. Сарагсын байранд боломжууд 5 дахь дөргийн төв юм уу? За Esports-ийн сүүлийн тоглолт Smash Look дээр баригдаж байна. Esports-аас тоглолтоос 11 дөрөөр 10 багийн 34 тоглогчтой Genji. За нэг 4 гэлтэй явжсэн сүүж өгнөд Genji Next руу орж ирээд мултлаа хийж энэ Genji багийнх нэг. За дамжуулт юм одоо зүгээр оос тийм. 4 гэлтэй тэр дээр 11 аймгийн 2 3 тоглогчтой англи бариад хүлээгээс суудсан. А ингэж сул унмааргүй анда асуура хог орж ирж магадгүй гэдэг яг баруунд орж ирж байгаа дээрээс баримтчлаа. Амонотын эсэлээр 17 аймгийн сүүжиг барьж байгаа юм ч дуур. Тэгээ Genji-г хончин өлмөстэй шоу дээр биод үйл аваад. За Pure Bar-аас нэмэгдээд Genji багийн сүүлийн тоглолтыг үзснээр team Genji багийн 10 дахь өрөнд 9 багийн 30 тоглогчтой залгалаа шууд Enter Force-ог 17 аймагтай. Байлдаа тэгэлж байна. Хончин өлмөстэй юу гэдэг. Сиантлаг аймгийн өвдөс төрөөр 8 багийн 27 тоглогчтой. Pero Axlef Mil мамуу мингц. Мутанттай явж ин бүр дөрөвстэй. Дэмар واخхгүй. Хог орч ирээ яг хажууд нь задарсан Star Lord те. Физ 2 тоглолчийг програмаас дээрээс нь барьж аваад Физогоос яг одоо тоглолтыг ганц тоглогч фаз байс ганцаараа.
За ингээд нийтдээ 2 соло тоглогч 6 баг тоглолтын төгсөлд үлдчихэв. TSM-Texas за яг хэлж мэдэхгүй байна. Гэхдээ надлуугаар орж тоглох юм болов. Бүрийн хувьд 2 kill, God Mavidi, Konoxi, Nordra 4 тоглолчоос 2 хүн kill хийж ятсан. Гэхдээ нөхцөлд бол 5 дөрөгөөр цахлаад физик унаага TSM-Texas 5 дунаачих юм бол 5 дөрөгийн байдлаараа Texas-ийг хангах. За энд эвгүй шившилт ороод ирлээ. Энэ дууд урч жоохон зөрөөлөх шиг байна да над дээр. Та дээр зүгээр байна гэж юу? Үгүй. За энэ тоглолт дуусчихад ямартаж дараагийн тоглолтоос нь төвшөө нэг өөрчлөлт янзлаад өгöd дөө. За ингэ нийт 3 соло тоглогчтой юм. TSM-Texas ганц тоглолт үлдсэн. За PGC Fatvis унахаас өмнө бол нэлээд зорж штэ. Гэтэ бүрүүгийн тоглогчийг дайрчсан толцсон байсан тоглогчийг нэлээд эвгүүтэд өгчлөө. Pure point-ны 6 киллтэй. За 3 талаас барилдсан болохоор хариг бол Enter Force-ийнх нь 7 доор барна. За Pure яг нэг иймэрхүү тойрог дээр чикентчтэй шүү дээ. Өчтөр яг мад чикентсэн тойрог дээр яг ижлэх тойрог гараад ирэхдээ дахиад чикентсэн. Ой, Sonic сайн дэвж байна. Бүтэн сквадраа боломж 5 тойргийн төвөөр явж байгаа. Mr. Sonic сго. TSM-Texas look 12. Танид ч бүгд л зөвлөх юм уу? Янлээ. Passionate 2 killтэй, Cobra IP, Landry-ийн 3 алдсан. Бүрүү бараг 100 дарж орох юм бол энэ гэхдээ Luke амар зөрөгтэй урагшлаад бараг тэр C-ийн байрлал, Sonic-ийн байрлал нэлээд ортчлоо. Англи хараад Cross-ийн нэрээс шалгаж исэн тоглогч байгаагүй болохоор ишээ бол хангалттай ороод амжичлаа. Гэхдээ Янлы ганцаар үлдчихжээ. За 2 соло тоглогч 4 баг. За чек идэхэд Pero юм уу? Бүрийрам. Кайшин бол идэхгүй бахаа та. Тэр нь бол иймэрхүү байдал төр Кайшин бол жоохон мулзарчаад байдаг шүү дээ. Идэж чаддгүй дандаа. Лүктэй баг Янлыг таарч байгаа. 2 соло тоглогч яг энэ хавил руу орж ир ойлоо байрлаа эзэлчлээ. Max left. Пикник бол их хийвгүй байгаа юм лээ. Угаасаа. Нортой байлаа. Молли дэшигээ задарч орж ирээд байгаа юм уу? Бүрийрамовны 4 kill, Konoxi 2, нийт 1 kill. За тэр дээр баг милиг төрүүлээ анзаарч байгаа. За одоо энэ тоглогч нарын хувьд яг тоглоомынх нь царч байгаа орж ирж байгаа. Гайгүй. Smoke-н дээр л тоглолттой гацтай да ер нь яг харж марахаар. Star бол гайгүй. Аяа. Мигц гоё төрөд. За гоё шүү. Бүрийрамыг баг энэ байрал дээр унгаад авч. Хоёд авч ийн оклаа ийдсэн. Яа, миний тоо. Тэр бас хас тоглогчтой бил. Наатрахт сүүлийн дүүл Улаанбаатар орж үцээгээд за амжилтаар Бүрийрам 7 гэлтэй бүтээсгүүдээр амьдэрсэн. За Sonic-ийн чик орж ирлээ да одоо баг. Кайшин гурлаа. 2 соло тоглогч Бүрийрам бүтээсгүүдээр тоглолтын төгсөлд баг Sonic сүлдэж магадгүй хаа. Бүрийрам 3 л олцсон. Гэсэн чи 2 л олцсон. Айл нь ер нь бол 2-3 тохирсон байсан юм байна. За ингээд тоглолтын төгсгөлд бол гэхдээ яг соло тоглогч нар яаж тоглохыг мэдэхгүй. Аль баг лугаа яг аль мөчтөн дайрахаас шалтгаалаад тэр баг дээр бас хохирол амсах учраас ингээд яг одоо чик ингээд иднэ гэдээ бол хэлж чадахгүй байна.
Fix. За энэ ч доор байрлал дахиад 5 баг 7-т торогдоо багтчихлаа шүү дээ. Sonic kill. Schöne Stimme hielt Meme. Ja. Sonic killтэй. Sonic ингэж нэгтаа барьж байгаа кашныг унгаж чадахгүй л гэдэг ноттой шүү. Тэгэхээр энэ том багс унгаж чадахгүй болол үнэхээр гонхтой. Sonic Shift одоо энэ чинь энэ тоглолт баг ганц сэтгэл найдвар нь байж бас магадгүй гэж бодож байна заа юм. За копо фил андрын new dynamics-тэй минийгээр хажуулааснаас бодож өгч байна. Иргэний цохилдоо жоохон нэмэгдэж байгаа. Каштэд баг анх удаа ингэж хамжилттай байж байгааг нь баг харж байна. Каш баг ингэж нэг топ авда үлдээд байдаг ш топ 4-дөд ч юм уу. Тэр баг ингэж үлдээд байдаггүй. Яалаар гайхширч л байна. Эцэж тэмцээ тэгэлтэм юм. Тэрс навик системийг бас бодоод хилцэн байна тэр доошоо. За ер нь нөхцөл баг стек тойрог гаргаж ирж байгаад том багс тэр соло тоглогч нарыг анзаарахгүй байгаа юм шиг үтэл гэдэг байна да. Hello Pikachu. Өрөөмөд одоо манай додоос ирж байгаа да. Яг сайхан орж ирдгийн да. Тэр хонхны тоглож хартсан байна да. Янлил нээд ороод ирсэн. Нээд ороод ирлээ. Тийг бол баг ногтой гэлэн тэр баг тэр дор гүцээ гэж дардаас нь кобра нээд атгцсан байж байгаа унтсан байсан юм байна. Салгалцсан юм байж. За ингээ Sonic чек юм байна та. Лүүклэн тэр хор ичихгүй болоо Sonic-слоо. Яна 2 3 тоглож байгаа мэдээд байна. Хамгийн ер нь зөв цаг үе гэх юм бол телетэй барьж байгаа тоглолчийг төрүүлж гах гэх юм аа. Алин жанзаараагүй актив тоглолчийг хоёрдхан зүрлээ Free Fire дцоо халин энэ дэр лүг бүтэн тоглолт эргүүлэх гэдэг энэ Sonic-ийн 3 дахь тоглолч төр яа ширийн зүй туу орхон байлаа. Унахад бол за зөрүүлээ шууд яа. За ингээд кашин өмнөд даатаа болоо дээрэс нь connection нэгдээд арчих юм болоо. Энэ өдрөө Sonic тоглолтоос асагч магадгүй тэр мол амар ороод ирлээ. Яа тэр нэг тоглолт бүтэн молын ороод дээрэс нь connection 3 ногтой гэдэг мэдчихэж байгаа хахад марк смоклууд шуулуун дайраад тэр смоктын цахад харагдаад энэ за смоклоо бодоод ээжвэнийг үцэг айдсан. Sonic Shift бол яг одоо 2 тоглогчтой яг дардсан тоглогчийг наавч унгаагаа ижлаа. Sonic сүндэ чикэнд кокаш гараад ирэх юм бол шок шүү. Үнэхээр шок шүү. За, болт хэрэгчлээ. Sonic. Тэско драйвчсэн штэ ичтэй. Арайчтэй тэр 3 тоглогч. Лүүкүр бүтэн жатгараа ижлаа болгаач тийм. Эзэн ничээгээд байхад заяан ничээгээд байхад эзэн ничээхгүй баа. За энэ кашны чикэн болчлаа яалтчих юм. Караксиг хаана байгааг сайн мэдчихэж байгаа. Ямар гөрөгтэй вэ? За сүүтинг л Free Fire ч үзсэн биз. Passion Sport.
Аяа. Just бүр нэг ч удаа яндоордгүй баг маань өнөөдөр нэг юм яндоорлоо доо. Наацны холгаачаад бүрэн болвол ингэж цоохох бол бишээ юм гээд. Sonic-ийнх нь бүр яг ингэж тилтэрмээр байгаа байхгүй юу? Тилтэрсэн poker face. Бүтэн чигнээ алдчихлаа штэ. Ямар Ваахгүй юм байна. Ямар тэнэг юм бэ? Тэр smoke-ын ч бас юу вэ? Тэр smoke бас тутаа хамгаалаа ажиллаа түүхий. How do you even sum that up? Sonic look like they had it in the bag, but Luke 12 becomes the biggest enemy of America's. Oh, as Kaishin walks away with the victory. За Kaishin андарсан. Нэг victory бол авчлаа ингээд. That was something. Үгүй үнэхээр хэцүү баг ингээд ороод ирж байгаа нь бас нэр гоё юм шиг. Kaishin цэцэл дандаа 15 16 Үнэхээр гонхтой шүү дээ Kaishin. Looking like they were gonna win it. And then in the blink of an eye, Luke 12 absolutely destroyed any possibility of that happening. I mean, доошо тонгоцсон сууж шүү дээ. Бар ширэмэрэг нүдцэн хата. 17 руугаа харснаар л ерөөсөө Sonic Shinji юм. Тэрээс үлдээ заа. Definitely so. You can see him here in the highlights. I still want to focus a little bit on this Elfish because, of course, we went to the Sonic's camp then after this situation and they looked not happy. Here's the moment. I tell you what, Luke 12's going to have to make sure that he locks the door tonight in the hotel room because he might be in a bit of trouble. Sonics, they looked pretty livid. They really did not look happy with that. And to be fair, I mean, it seems like another instance of the exact same thing happening. Sonics in such a good position. You think they're going to be able to pull it off. You think finally a little bit of brief respite for the Sonics, but not this time, not again. Luke 12. I think they owe Luke 12 a beer after that one, to be honest, probably. I mean, they were not in a position to win that. They were 2 players up. I mean, Kanaxi was floating around above them as well. Could have just as easily been a problem for Kaishin as he was in the end there for Sonics, but Luke 12 getting 3 kills onto the Sonics players, and Kaishin kind of walks away with the win there and gets them through to the weekly final, which is a big deal for them. You know, they needed to get through to that weekly final. They've been able to do it, but it's just another, just keep going back to it. It's just another iteration of troubles for Sonics, isn't it? And it's just, you can't even say like, you know, they're playing well. They're getting to the late game. They're getting themselves into positions to win. And then it's like the world, the universe is conspiring against them. Anything can happen here at the PGC, and that is example of it right there. Kanaxi will take the top spot, though, with the 4 kills from Buriram. So Kaishin wasn't really putting in huge amounts of work to be able to walk into this one here, Clover, but they get themselves the victory. They're now in the weekly final. That's got to be such a relief here for Kaishin. Yeah, you know, and the focus, I think, was correct there for Kaishin, right? They were really trying to keep pace with what was going on there at the end. In fact, they did have a knock, right? And so the fighting that was happening between Luke 12 and Sonics, Kanaxi kind of rotating to see what he could get there. You know, real quick, too, Luke 12, that 679 damage, much of that there onto the Sonics. But, you know, back to Kaishin, that allotted them that opportunity to get that res up, have that 2v1 advantage because, I mean, let's be honest, Kanaxi has been a top-level fragger, and had Kaishin entered that final fight, a 1v1, this could have potentially even been a Buriram win. They'd been looking so dominant up there into the north. Kaishin kind of keeping their heads down a little bit to the south there in that military circle. But nonetheless, good victory for Kaishin. As Elfish said, it was very needed for them. They really needed to have that opportunity in this weekly final. Oh, definitely. I mean, if there's one thing to take away from their movements throughout this game, it's that, you know, they were coming in from the east side here, Elfish. They were sticking to some of this high ground, and that high ground kind of position is very strong against what was remaining in the rest of the lobby here. Yeah, I liked what they did there, Kaishin. They were sort of on a similar position to Sonics in that they were actually inside of the military base before that final circle popped. They had to move out and go back across the road. They were able to do that a little bit earlier than the Sonics, and it did look for a moment they were in trouble, but they pulled it off in the end. All right, well, interview's ready. Let's hear from Kaishin. They've got to be so happy with that one.
PGC 2021 위클리 서바이벌 3주차 3일자의 첫 번째 매치가 종료가 됐습니다. 12번째 매치에서 치킨을 가져간 팀은 카이신 e스포츠고요. 저는 여피 선수와 인터뷰 나눠볼게요. 여피, 니하오. Hello. 你好， 꽁시꽁시. Congratulations. 네, 谢谢。 정말 여피 선수는 바텀 16에서도 눈부신 활약을 보여줬는데 이번 탑4 상황에서도 인상적인 모습을 남겼던 것 같아요. 1등 공신을 꼽자면 본인을 꼽으실 건가요? Do you think you were the highest contributor to today's match? 补位资格赛当中也表现得非常出色，而且在今天最后一场交战当中，您也表现得非常让人印象深刻。请问，如果您选你们队中的1等功臣，您认为是您吗？我觉得，我觉得是我们指挥吧。 저는 저희 오더라고 생각합니다. 혹시 그럼 Well, it's because 탑4 of my 상황에서의 call 설명을 out. 좀 자세하게 해주실 수 있는지 어떤 오더가 오갔을까요? What kind of calls 那 were 您 given 可以 out during the 详细 top 地 4为 placement 我们说 period? 一下当时上下最后4队的时候的那个情况吗？然后以及你们团队当中的这个指挥。最后4队的时候，我们对场上的情况都还算了解吧，就是等他们，因为我们人数并不是满编队，所以就等着他们打了，等最后的机会再出手。 네, 저희가 마지막까지 남았을 때 기회를 계속 기다렸었고요. 그래서 그 마지막 기회를 잘 잡아서 저희가 잘 잡은 것 같습니다. 네, 자기장이 카이신 쪽으로 좁혀지면서 상황이 유리한 듯 보였으나 We were looking for the last chance and waiting for it and managed to grab it. 위클리 파이널 첫 진출이네요. 아무래도 각오가 남다를 것 같은데요. 어떤 각오로 임하실 건가요? This is your first weekly final. 首次进 Even 入 the 到中国 circle. 决赛当中 What is your 我想你们的 determination to 决 this 心 week's 也 weekly 应该和 final? 其他队有所不同。请问你们的决心是什么？我们的决心就是打好每一场吧，就尽全力去打到最好。 네, 저희의 각오는 최선을 다해서 모든 경기에 최선으로 임하는 것입니다. 네, 그럼 마지막으로 팬분들께 Our determination is to play as 最后 much 请 as 您对你们的 possible, 粉丝 super 说一句 fine 话。 plays in every single match. 呃， What is your message 谢 to 谢大家的 fans? 支持。 네, 응원 감사드립니다. Thank you for your 네, 여피 support. 선수 인터뷰 감사드립니다. 시에시에. 이렇게 해서 카이신 e스포츠가 위클리 파이널 첫 진출에 성공하면서 이번 주 주말 라인업에 12번째로 이름을 올리게 됐습니다. Great to hear from Yopi here from Kaishin as they're able to get themselves the win, moving on through into that weekly final. And let's not forget, Elvish, it's not only the fact that, you know, they're able to clutch out here at the last moments, but also Yopi was the guy that clutched out in bottom 16 as well for them in that ridiculous 1v3 against 17 Gaming. So it's really cool to hear from him personally. Yeah, certainly has obviously been a pretty standout player for Kaishin, and I think they're going to need a little bit more of that as well going into the Week 3 finals, because if we look at the situation that is ahead here for Kaishin, you know, it sort of feels like they're out of the frying pan into the fire in a sense. Yeah, you know, yeah. they've gotten into the weekly final, but what they need to achieve in the weekly final is absolutely even greater than what they've had to do here today and over the last couple of days. They pretty much need to win that weekly final if they want to make it through to the grand finals off the back of the weekly finals. So, you know, going in there with 0 points on the board, not having competed in week 2 or week 1, it leaves a big job to do, but, you know, maybe they're up to the task. Yeah, so far so good for the 12 teams on the left-hand side as they have moved through into our weekly finals here. And as pointed out, if you do win that, you guarantee yourself a spot in the grand final. But there are going to be a lot of teams that are striving for the points, keeping themselves with their head above the water. And then if you don't, you will be going to grand survival. And I think that's a scary prospect here, Clover. For Kaishin especially, yeah, you qualify for this weekly final, but grand survival still looms. And that is going to be a bloodbath. It is. I mean, you know, I like Jordan's out of the fire into the frying pan because it's going to be that way for so many teams moving forward. Just in the intensity of that lobby already. I mean, you think that teams are playing their heart out. Just wait until they've really got everything on the line. And, you know, my thought kind of goes to quite a few of the teams, the ones that have come in a little bit late so far this week as well, because they're running out of opportunities to even get that really that chance for this week. And so the likelihood of them going to the grand survival is quite high.
All right, and our next combatants to enter the gladiatorial arena, it will be Attack All Around, as we now say goodbye to Kaishin and welcome AAA. What do you think, Elfish, for them coming in? I think it has not been the easiest tournament by any stretch of the imagination for them, and obviously with 0 points, once again, they're kind of in a similar place to Kaishin. Yeah, look, I have to agree with you. All APAC bias and fanboyism aside, I think it's been a bit of a rough one for Attack All Around. If we go back to even ranked decision and we talk about how it sort of started for them, it hasn't been an easy task for them. They were obviously contesting Pachinki and Picardo. It didn't really go too well there. No. They ultimately got themselves a pretty rough position overall after ranked decision. We go into week 1 of weekly survival. They play 4 games there. They don't manage to make it through to week 1 finals. Week 2 finals, they get to play like maybe 6 games, 5-6 games, if I remember correctly. They don't qualify through to week 2 finals. Now, again, we come into week 3, and what have they got left? They've got 4 games to play today, and that's it. That's their only opportunity to make it through to the weekly finals. And failing that, obviously, grand survival awaits for them. So overall, even if they do make it to the grand finals, or to the weekly finals, I should say here, I'm not feeling too confident that they're going to be able to pull too much off there. I think their best bet is to, probably try to find a win in the grand survival, because at the moment, I mean, how can you really expect to get through from the weekly finals when there is so many good teams in there already, and so many already really gunning for that position, when it kind of comes down to having to win weekly finals, which you have to get there first, and we haven't really seen that from Attack All Around. I just think they're a team that is full of potential within the APAC region, but making the step up here into PGC, it certainly has been a bit of a rough one for them. And yeah, maybe that comes down to the hot drops, whatever that may be. Then maybe they've been dealt a rough hand, but I hope they can pull off some fireworks, because that's really what it's going to require. It's going to have to be a magical run today from Attack All Around if they want to make it through. Well, I mean, the hot drops didn't set a good precedent for them, I think is fair to say, early on in this tournament. But I mean, if you look at their last weekly survival here, Clover, they weren't close to being able to get themselves top spots either. So something needs to change here for them in this last one. Yeah, something does need to change. And I mean, if you really think about the teams that I think succumbed to or stuck it out with the hot drops the longest, those are the teams of which we've really been talking about, really not being where we expect them to be, not hitting their stride, maybe not even having their drop spots, the places that they like to play. And I know we sound like a broken record talking about that, but it's just because it's true that it has started to affect things. I mean, when you have a event like this, you've got 32 teams coming in, 16 in a game. You're bound to have people sharing drop spots, sharing locations, especially in this round robin format. And so for some of those teams like Attack All Around, like even 17 Gaming and Sonics, right? I mean, that's just such a prominent story. It took too long for them to adjust. It took too long for them to break away from that. On the flip side, I think we look at teams like VP, who got away from the hot drop situation a little bit earlier on, found their stride, and have been flourishing in this tournament. And so there is, I think, sometimes maybe a little bit too much of a high risk, high reward. You take that risk going into some of those situations that, your reward will be high. You'll win where you want to play. You'll win that confidence and play the style you want. But if you take that fight on and it lasts a bit too long, that's where the struggles come. And like we're seeing with the Sonics right there, I mean, that is a look of some defeated faces, and rightfully so, because they have kind of found themselves in these situations where they've almost been playing catch up this whole tournament. Definitely so. There are Sonics at the moment, and for them, heartbreak after that game. They need to get it back together. Mime seems to be talking things out and kind of keeping things in good spirits. Smile here and there. But yeah, that one has got a sting after that game. For Buriram as well, a second place with 8 kills in that one, Elfish. And they now sit in this weekly finals as the team that has got themselves the most podium finishes, but no chicken dinner. I think for Buriram, it probably has to sting a little bit too. Yeah, it does a little bit, but I do sort of like what I'm seeing from Buriram over the course of these weekly survivals and weekly finals. I think that they've actually been reasonably consistent, which is not something that we would normally say about them. In terms of being able to get top placings, that's been good from them. I think that their performances when we've gotten actually into the weekly final hasn't quite been able to, set the world on fire. But the fact that they've gotten to both of them already has got them in a good spot, assuming they make it through to the weekly final here. They are, however, as you say, running out of time, but obviously they're performing well in this lobby, as we've seen so far. It's kind of a similar story to Sonics in terms of, in the weekly survivals, they're able to get a bunch of second places, they're able to get some thirds, some fourths, they're able to get themselves into winning positions, but
maybe they're not having that ability to convert those into wins. And I think for Buriram, a lot of that comes down to taking some sort of awkward fights earlier on in the piece, losing a player here or there, and just not quite being at full strength when they are ultimately having to, eventually look for the win. We could see that in that last game as well. They had a couple of fights. They did manage to win one out where they had one player up, but 3 players on the floor. Ultimately, they ended up only getting 1 res. They couldn't get all 4 players up. Had they had those 4 players up, that could have been Buriram walking away with the win there in game 1. But they're just running into those situations in the mid-late game where they, just losing a little bit too many resources, and they're not quite being able to convert things off the back of that. So I think good signs from Buriram, but I do still kind of want to see a little bit more from them, and I'm hoping that's going to come in the next few games. Otherwise, we might not see them actually go through to the weekly finals. Yeah, some big guns trying to prove themselves towards the end of that game. And one of the big guns that was a little bit absent from the end of that game, of course, was FaZe. Only in 8th place with 2 kills, but they've still had 2 second places so far here, Clover, throughout this weekly final. So they could still round it out. Yeah, I mean, even yesterday, I think there was some moments of brilliance from FaZe. We really started to see kind of the old FaZe coming back into form. But I think that it's going to have to happen today. I mean, we always talk about FaZe Sunday. Well, in theory, this is going to be their Sunday because it is the last chance to qualify. And, we're flipping over to Miramar. So I think that could maybe play to a couple of their strengths, looking at who's in the lobby right now and the way that they have been playing thus far. We've had some crazy circles, and FaZe has unfortunately been caught off guard by a handful of them. I can't remember who it was yesterday, but somebody had said it. Maybe it was even Chunks, that all of the Milta teams just haven't really been performing when we've been getting these military circles. And so with FaZe, that's kind of something that's on my mind. I know we've had so many other EMEA teams that have moved forward through, but when we talk about the ones that really need it, that need to make it to the weekly final, or else they're going to have no other choice but to do the survival, FaZe is actually another one of those ones that's been on the forefront of my mind because they have had a bit of a struggle this event. Oh, definitely. I mean, you hit the nail on the head with these military circles. I feel like at this level now, so many teams have a good idea of how they're going to rotate onto those military island circles, right, Elfish, and find themselves a spot. But in finding themselves a spot, you either find a spot which is kind of north of military base or in those hills above it, and you're basically coexisting with so many teams for kind of all these second and third parties to happen, and it can get really dicey from there. Yeah, it does really feel like you have to hedge your bets a little bit, doesn't it? Sometimes if you're coming in early, you're still having to be a little wary of the teams coming in from behind. Gen G, for example, a serial late returner to circles. They're always out behind everyone else. They come in late. They can come behind you. They can cut you off. They can catch you off. So there's a lot to think about, particularly when you're making those big, long rotations. And look, I'm a little bit hopeful that we don't get another military circle today. I think we've had one. That's fair enough. Let's see something a little bit different here. And I dare say there's quite a few teams that will be hoping for much the same. Yeah, Campo Militar on Miramar, right? That's where we want to go. Yeah. Just a different military. Why not just go island circles, right? The Far East. That's something we haven't seen yet. Well, yeah, and, for all the sanity of our players, let's hope we don't. Actually, you know what? But for the entertainment value, let's hope we do, because there is nothing better than watching these players have to deal with the harshest circles possible, the ones that they absolutely don't want to play. But coming into Miramar, Clover, 30 seconds out. What are your final thoughts before we jump on in? Ooh, final thoughts. Watching Buriram, watching FaZe. We've got 3 teams that have played every match so far and still haven't moved forward. Seeing if they can pull off some magic. Alrighty then. Thank you very much, guys. As we now get ready for the desert, we have ourselves only 4 spots remaining here between all of these teams. Either you get into the weekly final and make something happen there, or you will be going to Grand Survival, and that can be and will be one of the most brutal stages of this entire tournament here down the line. It is time now. Head over to our commentators as Xenox and Chunks are going to guide you through the desert like nomads.
Оо, заастлаа. Баахгүй шүү. Дахиад 4 тоглолт үстэй. Sonics гайгүй бах. Тий, дахиад бол 4 тоглолт байгаа. Sonics эхний тоглолтоор chicken дэж чадаагүй тэгээд малтур гисэн. Ой, дуу хэр зурж ийн манайхаа. Дуу дурсан зурж ивэл. Яя. Яя. Дуу зурж ивэл бас хайлтдаг өөрөө. Sonics 13 тоглолт. Биш Sonics SSG 13 тоглолт байхгүй. Молц. Байлдан дээр нэг дууг нь шалгаад үзье. Одоо гайг байна уу? За окей. Нарамдлоо гейминг эхний 12 тоглолттой Phase 11, TCN 7, Sonics 5, Genji 4, Interforce 3 гэл. За би Esports-ийн rotation-ы яг одоо өнцгний доор болол би 17 гейминг rotation орж ирж байгаа. За өнөөдөр 2 тоглолт ерөөдөө shuffle-таж явдаг. Weekly survival дээр нэг 16 тоглолттой. Нэг рагл нэг марамаар ингэ солиод өчтдөг. Зянтта. Өнөөдрийн тоглолтыг үзцгээе. Надад тоглолтод гарч ирэх нөө. За өнөх тоглолтыг каши хийдэд хөөрхөн хантаа хятадаас гарч ирж байгаа. Баг нэг юу идэх шивдэ. Энэ дэлгэх хэрэгжилж байгаа дэлгэцний нэр нь Alienware-ийн шинэ гарсан дэлгэц байна ямартаач. Alienware-ийн монитор гэж тааж 240 Hz-ийн нэг тийм монитор байгаа хаа. Alienware монитор за хараад байгаа заа. 27 инч 24 инч гэж хоёр тустай байгаа юм шүү. 25 юм байна. AW 2521H гинэ. Ааста нацаад үнэтэй юм шүү дээ. 549 ерөөдөө $500 юм байна. Энэ хямдарсан байгаа юм байна хөөе буй. $900-оос 545 болцсон явж байна. Хөө. Яа нэг байгаа юм байна мониторных нь үнэ. Нэг дараачтай. Амар үнэтэй юм шүү дээ нөө яалаар. Энэ $549 AW 2521 гэсэн байгаа загвар юм байна. Энэ ч үгүй гоё юм байна монитор. За очлаараа 50 татдаггүй байгаа шүү. Space Station Gaming 13. За бүрүү байхгүй. За энэ 7 хоногч юу н баг юунд гарахгүй ч юм бол weekly 3-7 хоногийн weekly гэж байна. Гэсэн машин дээрээс нь Sonics-ыг олж тэлэн салгаа ийдсэн. Мим зөрүүлээд багны ардаас тосыг дрэлээ ижлээ ноглоод. Аль-алаас нэг тоглож ардж байгаа. За хэвээ энэ дүгэлийг гэсэн чи юу Sonics-ийн баг дээр ногтой тоглогчийг баг тэр доор нь гүцэг гэдэг шүү дээ. Зөрөхгүй байгаа юм шүү дээ. Зөрөхгүй байгаа шүү дээ чинь. Юм дээр болоод бичсэн байна. Сайтн дээр бол $545 гэсэн. $900 хяндраад. Стамарын 416 Sonics-ийн ширэмжээг удаад тажилаас нь давхар яа. Дээр гэж өчтөр нэг PUBG тоглосон бүр утаа өнөр юм ч та. Сугаараа ирэхцээ хэлээ. Сая 537 яа. Бараг зүгээр дондож үзүүлэлтээр компьютерийн үнээр нэг дэлгэц авч идэг үсттэй. Гэтэл Alienware-ийн дэлгэцүүд гоё юм билээ. Тэр дээр нэлээд хуучин тийм 240 Alienware-ээс аахгүй. Тэр бол бас хөөх юм билээ. Жохон бампар их болохоос ш бустаар гайгүй. Pinky Jarn амар хөөрхөн штэ.
За нэг Жэнжэв нь идээд өгөөч. Бурхны нэрийг бодож. Жэнжэгийн чек хэл үзмээр байна. 365 гэрч юм аа. Тэгвэл тийм бах уу. Гэрчнийг харж чадаагүй. 240 л гаргасан айц шнэ. За фё өөрийнхөө гавья тугаа авлаа да. Имкар өндөр трафнаас. Сара фё нэг систер. 240 сая вон. 365 сая. Окей. Эмо шок. За мэдгүй. Надад тэр мэдчихэж байгаа малгай. Sonic-аас 2 тоглогчтой тэр байхгүй шүү дээ манай найзууд. Өнх тоглолт чигнэ алдаад одоо нэг жоохон дотор тэрэлд орцсон байгаа. Аргагүй шүү дээ ингээд дандаа чигэн дэх боломжоо ингээд нэг тэнэг үлднээс бол алдаад байгаа байхгүй юу. Тэр ч дээ ямар ч тэр шүү дээ юм. Хөцөлд. Ай. Come on, selfie. Харлаг юм гэжүүд. Энэ гол нь кил ноноо бодогдохгүй болохоор заавал чек хийх хэрэгтэй. Чекний өрсөлдөөн заавал гарч ирэх хэрэгтэй болохоор чекний хийх нь бол заавал тагт үзэх хэрэгтэй байхгүй. Илүүд дуу тийм жоохон тийм хөнгөн тоол төрөөсөө гаргаж болохгүй. Жоохон тооцоолын дагуул. За өчигдрийн майтны чек хийдэг тойрог бараг гарч ирэх гээд байгаа юм шүү дээ. Амар ижлэх тойрог шүү дээ. Майт чи яг өчигдөр 2-7 хоногийн weekly final-д орсон яг тэр тойрогн дээрээсээ дахиад ийдсэн шүү дээ. Тэгээд Esports метратас код марк смаш мэрт. Энэ стикцүүдээр скучгэй замартаж дэскодра. Бурсмак тавьж өгч шүү. Тэгвэл болгоосоо кросс нэр баригдчихвол өөртөө нөгөө нэг гүцүүдэх магадaltaй. Яг иймэрхүү зүгүүгэд орчих ийм харагдаж байгаа ч гэсэн эвгүй боддог нөхөр бол 2 тархитаал замаас нь машин дээрээс нэрээсөө явж байгаа машиныг нь 2 тархитчих чах чи. Энэ бит бол бүр easy хэлгүүдээ те. Interforce 36 pure boy. Картлаар дэндийг хамаад ер нь нэлээд ажиг. Space Station гэх нэг 13 тоглолттой програм 13. Хоёр цорыг за дараагийн тоглолтоор Arc хэмжүүл Predator орж ирэх юм байна. Филиппиний ганцог гейм. Тамаа жинжин ганц идчихвчтэй ууж штэ таад нэг. Өчигдөр яг ижлэхэн гар тойрог болохоороос өчигдрийн тойрогоо бодоод те. Гараад ирэх юм болоо. Space Station Gaming. За рот булгач бодолтод хийвгүй байдаг юм да. Ротыг л ер нь ханд явуулж байгаа тохиолдолд Space Station чинь сайн үзүүлэлттэй байдаг шүү дээ. Энд орж байгаа PGC 2-ын хорд болол яг одоо ямар ч Монгол байхгүй байгаа. Гэтэ дараа жилээс бол Монгол баг орно гэж бол амар найдаж байгаа. Тэр нь орох хагалцтай.
Яа, за одоо өнөөдөр дуусаад нөгөөдөр шууд 2 тоглолт явагдаал. Яа, гоё болох гээд байна. Weekly final-ыг тоглоод үзээд гарангууд. Тэгэхээр чин шууд дөрөв дараагийн 7 хоног grand final гэж ороод ирэхээр яа. Хэдүүлээ Солонгос тэр энэ ч байгаа хүмүүс бас яг тухайн газраас нь grand final үзэх боломжтой байхгүй юу? Тэгэхээр та хэд бас Солонгост байгаа ялангуяа Энчонтой ойрхон тэр Paradise City Plaza гэдэг газартаа очиод бас яг энэ PUBG сонирхож үздэг одоо дэнж одоо юу гэдгийг тоглодог залуучууд нар очиод бас гоё лангийн тэмцээний кайф авалаас гоё бах. Ийм кайф их гоё юм шүү дээ. Final доо. Point явна. Бид 16 баг шалгараад 32 багаас 16 баг шалгаад 3 өдөр 15 тоглолтоо. Нийт grand final-д орох 12 баг нь бол яг weekly final-ыг оноогоор жагсааж аваад 12 багийг аваа явна. Яг нөгөө grand final-ийн өмнөх өдөр буюу 4-р өдөр grand survival гэж зохиогоод нийт 16 багийг тоглуулад ихтэй 4 хүн жиг хийсэн багийн grand final-ыг явуулж байгаа. Тэгээд эд 16 баг үрдэж байгаа юм байна. Бас нөгөө коронагийн юм уу байдаг бах те. Гэтэ яг энэ юун дээр одоо энэ Paradise City Plaza-д гол нь яг зохион байгуулах юм болоо арай өөр газар зохион байгуулах юм болоо. Хүн очиж сууж үзэх юм бол энэ түрүүний яг энэ одоо зохион байгуулагдж байгаа газарт бол тийм сандал мандал ерөөсөй харагдахгүй байлаа шүү дээ. Хүн очиод ингээ хажууд нь зогсож л харна үхээс ингээ үзээд суугаад кайф авах тийм дэлгэц мэлгч ерөөсөй харагдахгүй л шүү дээ. Оо ямар аллаа юм бэ. 7000 хүрчихсэн юм уу? SMFTX толгой матчтай Sonic-аас хас тоглогчтой стил амьдарч байгаа. Сесарын SLR Fix-ийг салгаж явж байгаа мó. Jex's янлыгаа алдсан байж дээ. За дөрөвт дөрөг. Ажэнэл. Театртэр гараа. Яа, за энэ Мади чик иддэг тойрог Женжи баг дээр гараад ирсэн. За Женжи миний гин тойрог дээр Женжи нэг идэн байгаа. Гэтэ өчигдөр нөө яг иймэрхүү тойрог гарсан ингээд нөхдүүд яг голтогоо богийг яаж ургах вэ гэдгээс таамаглалцсан байж магадгүй тийм те. Энэ тоглогч нар чинь тоглож байгаа тоглолтын бүх яг нөгөө нэг реплей гээд тоосон тоглолтоо нөхөж үздэг. Тэгээд энэ дэр алдаа мадг ярьдаг болохоор яг одоо иймэрхүү тойрог дээр нэг энэ дээр дахиад нэг баг байх болохоор хэдүүлээс яг ямархуу зарчмаар яаж тоглох гэж ярилцдаг л байгаа л да. Монгол баг ерөөсөө байхгүй. Дараа жилээр Монгол баг. SMFTX 16 өдөр барин дараа Женжи л орж ирээд бүтэн гэл болсон. За Женжи минь nice. Хали ингээд нэг comeback хийж энэ да Женжигийн. Тэрээс нь бүрөө орж ирээд унаатгаач бас нэг тийм авархан да. Яг олон доошоогоо ерөөсөө ямар ч баг өнгөж Женжи лөө буудаж чадахгүй байхгүй юу? Өнгөвэл гараад ирэнгүүт нь тэр компьютероор байгаа баг тэр нөгөө талын эсрэг уулынханд байгаа багууд нь буудаад байгаа болохоор яг энэ Женжигийн байгаа барилцны талаас амар том даваа байл. Өчтөрийг тэгсэн шүү дээ. Майдлч ямар ч баг өнгөж чадахгүй. Ингээд зүгээр хитэн тал бивнийгээ бууцсаар байгаа. Майд чи сүулдэ торогдоо түлсээр байгаа. Сүүлийн багтайгаа бол сүүлийн баг дээр шиг навцсан шүү дээ. Тэгэхээр энэ барилч нь даваа байл нэг талаасаа.
За хүний өрөөл багш орлоо та коортоо барьлаа. Үгүй. За автис код даш автис орж ийн. Ветер хэл зэрэг таарна. За артишн дээрээс нь глүмсийг код мартаас олж аваад та кадранд өгн ихтэй тоглолттой тэр Джеймс өвчин дээрээс дагуулсан болоод бүр башид тоглолтоо балдарч штэ. Джекоф нь бол зэрэглээ. За минийгэр супер бэлэг процесснаас Esports 3 киллтэй үлдээ. Тэгээ одоо бол Тралс Smash 2 ногтой тоглож анхалтай барьчна. Triple A багаас харин Jers ганцаар үлдчихлээ. Дээрээс нь Pero ороод ирсэн. За одооч энэ дэр Esports 15 дороор баталгаатай олчлоо доо. Smoke-лоо орцсон байгаад байдаг. Машины ард дээр корто байгаад одоо тэгтээ дэлбэрхээд энэ машин. Амар тэгтээ ороод ирсэн тоглож юм. Ноглоод хоёулаа үлдсэн юм байна Esports. Мөрт тайвар улаан байгаад байгаа. Хэд сусаа дараад авчих юм болоо. Тайм гайвар хөндөгддөг юм аа. Тэр Jers мамаг салгаж авч байгаа. Smash дахиад тэр хаалган дээрээс ороод ирсэн хоёр дахь тоглож Pero багаас салгаа ижлаа. Esports Smash ганцаараа. Аяа, батарч ханыг тоглож байгаа гэсэн. Өөр чи харж агаад микстер дүүлэг алсаар Pero багаас дүүл авч чадсан ч гэсэн тоглолтыг зааш нь гуруулаа. За одоо хоёул олчлоо да. Илкос Дэнсийн дигэр л орж ирж байна. Гэж чигээ цаа. Крашиг нэлээд бодоод нэг кичүүд бараг алдчих. Ордон толоод ирсэн Эйсбагийн тоглогч мод энэ дөр өөрөө орчлоо. Ийгүү сандарч үед яадаг гэдэг. Яа энэ Sonic Sog-ийн сүүлийн тоглогч чи мим. 14 баринд. Ордосоо Game On баг дээр барагдчихсан. Sonic 14, 13 баг 44 тоглогчтой. 5 дахь дөрөг дээр ингэж амьдарч байна гэж байна. Survive нэлээд сайтай байна штэ. Дуу мо зөрж ийн манайха хэлээр энэ ч мэдэхгүй байгаа шүү. Над дээр бол зөрж ийн л гэж орж ирж байна. За Triple A box-ээс болоод байгаа шүү. Тэр чинь нийт 12 огийн яг 43 тоглогч юм байна. Гэтэ бас 5 дахь дөрөг дээр бол олон биш шүү. Өчигдрийн яг энэ дөрөгийг бодох юм бол өнөөдөр яг энэ дөрөг бол хамаагүй их олон яг амьдарч байна. Ажлын цогт төлөвч сонсоогүй багтаар шүү марыг. Нийтээр нотлоод ардаас нь хоёрт товч байсан гэж Энсийн тоглогчийг хажуудлаас нь XP зөрүүлээд. XP ч амар боддог да. За тэгвэл болж болж. Комиксыг миний занаас цирклийн тоглож эвлийг салгаж байна. Амар зөрж байна. За одоо манай за энэ тоглолтыг дуусгаад YouTube руу шилжээ да. Артем фигэр хайда зэрэг өгдөө. Энэс нэгэр бараг. Энэс 13 дөрөнд. За энэ дээрээс нь Бурирамд оролцоод 17 аймаг бодож өгöd. Одоо харж байгаа үстэй Жинчиг илүү ерөөсөө өсөж дээрч дээрээс нь бодож чадах ерөөсөө баг харагдахгүй байгаа үстэй. Ядаж нэг Монгол бол орсон юм бол хэдүүлээ. Ядчил тэр багад дэмжиж илүү гоё хайпт үзүүлсэн баг л та. За Жинчи. Алаад өгмөр байна. Рогот мэй үгүй конекси. Самар миний бүргийн эдик. Рогт миний гас хараад чилж байна. Тосгийн молли гэмээ макког барьж авч байгаа юм. Спакорн таглаад 2-3 тоглож бариад авчихсан. Тэр цаана гейм амаас 2-3 тоглогчтой. Торг жинжилээ өшөөсөө хотлоо. Одорсон сэтгэлийн торг шүү. Тааш мэрэгд одоо торг гарч ирээ. Жинжиж өөрөө дөрөөс өгдөж байгаа бол гейм ам баг юм байл та. Тэний тагтаж ясаа тавилцж байна. 2-1 өөг. Флашн дээр хүн баг өөрөө ороод цаарч барьж. Амар хүнд өвчлөө байдлаар байлдаж байна гэхдээ.
яаж ийнэлэг дээрс нь 17 геймиг нэгдэж орж ирж унгааснаар. Гейм 12 дугаар орж байгаа лартаас бүрүүгийн сүлд олж бариад авсан. Бүрүү 11 дугаар. Текси борлоо доороос нь фэз өгсөж орж ирээд. Эд зоёд олж ирэх. Сүрүүл өөрөө заа дуунжин да. Север дээр нөхөрчлөө. Яха азаагаад эхлэх чинь. Стрим байна. Гайгүй баха. Ингээд эхлэхээр дуун зөрхөө болчтیں۔ Гэсэн ш та. Жаа гарсан дорд ирэхээр. Гайгүй болчтой гэсэн. Олон жилийн дондож судалгаагаар. Ажигсэв цавар ганцаараа. There's need. PGC фасус. Жинжи даашгаа баруун дараад 2 угийн байлдаж байгаа байрлал нэгд ороод ирж байна. Нэг гой орчлоо. За фасус. Эдэр гэлээ үзэснээр Jax богоос 14 орнд 9 богийн 23 тоглогчтой ардаас шиг залгалаа Жинжи огт байлдаж байгаадгүй. Space Station зүүн дараад ядуус л мөргө ороод ирсэн байна. Жинжи баг бүтэн сквадаар явж байгаа. Ичики идэтгэжтэй айлж Жинжи баг минь. Ставыг гонгаж аваад физикос 2 тоглогчтой. Дээрээс нь Space Station-гоос нэлээд нарамт болж байна. Ягцсан апрагд. Энд Геймон багс 17 гейминг багийн сүүлийн тоглогч шүүг салгаж яваад Геймон багийн хувьд бол 5 дахь хил нь орж ирээ тоглолтын зочин гурлаа. Space Station-гоос EDC фазусаар хойлоо. Space Station-гоос дээрээс нь ямар хуу тоглолт орж ирэх. EDC 416-аар Space Station-г Outlast-ыг нөхөлчлөө. Тэр доороос нийт ороод ирлээ даа өрг. За байхгүй пионы үед Димкар өндөр SSG баг өсөлийн тоглож явуулаас нэг үзснээр SSG баг 8 дугаар баримт 7 богийн 18 тоглогчтой Genji багийн 5 кил яг одоо Зурат төргийн хамгийн боломжтой байрлал явж байгаа. Үу 3000 доллар 2 дараа ижлээ явж. Ингэж явахгүй миний хөөгөөс. За ингэж Game On багаас 2 тоглогчтой MCG багтай бай. Өөрөө шиг 2 харцаатай энэ даун дээр үсгэн нь байна. Айгу. За зэрөөс эвдэл ингэдэ хоёрын гой тоглолт Game On багтны 7 дугаар баримт оруулаад дараагийн төрөг Жинжи залгалаад фейзтэй үзэлц чинь хоёр талд сплит хийсэн байна. Энэ нэг асуураад фейзтэй алдаж болохгүй дээ. Голдоо тэр орж байгаа бол Жинжи захлаад артлис гэрээ төрөг давхтцсан. Фейз нийтдээ 2 тоглогчтой Перо ганц, Triple ганц. Жинжи өвний 6 хилээс нь Пё 4 кил, Асура 1, Кестер 1 кил орж ирж байна. MCG хоёр ихтэй 416 род ч нэг үү. Тэр шинэ ард байгаа тоглогч барыг харсан байгаад та. Ингээд жоохон баларчаад байна да. Трасуура минь дүүл авмаар байна. Асрог нэг амар карц Жинжи багийнхыг нэг хэсэг тэр ихний 7 хоногч илүү. Молид орсонгүй гоё. Азар. Пядэрс нь өнгөлөхгүй байна. Хараас авц. Өнгөлөх юм болоо гэсэн триплей. Йоо, nice save гэж удаас орж ирээ бүтэн 40-тай ажиллаа. MCG багс тоглолтыг байлаа. Тэр доорн. За асараг үцгээд Пё хамгаалч чадсангүй. Гарч ирээ шүршсээр байгаа. Өөөсө Пёгийн англ дээр харагдахгүй байсан юм байна. Бүтээ. 100% харагдахааргүй. За Жинжи. Одоо буцаад татаараа. Пёч энэ хоёр талд байгаа. Хоёроос. Эстертэй хамт байгаа. Энэ хоёр чугасаа физ хоёр тоглож оруулахгүй л дээ нэшэ төрөглөн. Ийм байсан юм байна. Яа, гонхтаа яа. Triple 6 дугаар хооронд MCG дээр баригдаад тоглолтоос асагдж байгаа. MCG-ийн сүүлийн хоёр тоглолч Ферог Мингц Демардж ургаагаад MCG 5 дугаар хооронд 4 багийн тоглолтын дээр Genji үлдсэн. За Enter Force Японы багаас энэ тоглолтоор нэлээд сайн тоглох гэдэг нэг. За 3 дахь 7 хоног бас эхний 2-7 хоногийн нэлээд муу үзэлт тавьжсэн багаас шиг юм байна. Израиль дээр. Мөнгө тоглоход бол одоо Кашин багаас юу чекиндээ гараа авч яана. За Ферог багаас сүүлийн тоглолчийг нэг зөв Пяос гүцгээд энэ зүрхлээд бараг одоо ургаалж Эстер хүү респектийн Хитч байгаа толчиг унгаагаад өгмөөрөө залуу мань алин ч хэд уудахсан юм бэ? За стамер юугүй. Унгаалаа. 3
Фейс 3 дугаар барна. За ингээд 4-3 ярьсан. Enter Force огтой. Genji аль нэг газарган чүк юм байна уу? Үгүй тэгэхгүй бол эн чин 32 багаас яаж 16-гийн дэшигээс алхаж авч явах юм. Гэтэ 32 багийн өдөрт тоглоулна гэдэг чинь чанга штэ. 4 групп тоож маагаад ингээл хоорондоо алдсан байна. Энэ хооронд зүгээр ингээд чиг дээр нь болгосон. Хамаагүй тажууд нь. За Inonix окорчсон. Гэтэ унахаас өмнө толчиг зөрүүлээд шүүрчсэн. За Indigo бяг унгаад 1-3 Enter Force chicken болчлоо яг. Эсрэг клач өнөө 1-3. Тэд үгүй амжилттай 2-1. Эстерчний клач авт юм да. Эвгүй залуу баруун талд нөлөөж сонсогчлоо доо тэр сонсож байгаа хахад өөр орог. Сумаас нэглэхгүй бол тусаад арахгүй л яа 98 олон асуудал энэ зэрэг өдөгтөө байна уу тэр эндээ зүүн талаас бодож унгаагаад Ender Force Японы баг цаanga weekly final сүүлийн 7 хоногийнхаа weekly final руу орох авч за брамер байна ч гэсэн өөр яа хазар. За ингээд бүр 2-7 хоног нэлээд хэцүү тоглосон Ender Force Японы ганц баг маань чиг гэдэж гарч явж байгаа бол Genji өөрсдөө чигнээ алдчихлаа. Орвахгүй яах юм бэ? Баяртай байлгүй яах вэ нөгөө та Ender Force. Genji мэ том орхон байлаа. За дараагийн тоглолтын дээр л сайн тоглолт үзүүлээд чигэн дээрээ. Гэтэ энэ сүүлийн боломжинд байсан бол яах вэ? Sonic Genji 2-ын сүүлийн боломж байсан болоо за бүтэн дийлдэстэй гэхдээ. Дахиж ерөөсөө Genji тийм боломж олдохгүй, Sonic Satellite-ийн боломж олдохгүй гэж өнөөдрийн тоглолтоо дуусчихлаа. Бас гонигтай. Тэгэхээр чин амар цөөхөн тоглолт тоглоно. Хэрэггүй байхгүй. Thank you very much, lads. That's right, E36 get themselves the victory after the current defending champions in Gen G are able to plow down the top of the lobby. E36 comes in and sweeps it all up, getting themselves into that weekly final. I'm joined by Clover as well as Elfish. Start yourself here. E36 didn't really have to do a huge amount here to win out this game. Waited in this compound, chilled, and moved on out when they needed to. You got to feel a little bit sorry for Gen G after that one, don't you? They were really working hard for that, fighting against FaZe and trying to make it happen. But E36, 4 alive in the late game, as has tended to be the case in the Chicken Dinner format, proves to be a little bit too strong. It's just that numbers advantage, and if you can keep all 4 up, then your chances of confirming the Chicken Dinner rise astronomically. It's an important win, a very important win for E36 though. You know, you got to give them credit. They really did need something to go their way today. And to be fair, again, it's a similar situation to what we were saying about Kaishin. It's quite interesting so far tonight that the 2 teams that have qualified through to the weekly finals are 2 teams that have not played in any weekly finals up to this point. So both them and Kaishin, they need a really big finals here to ensure that they can get through to the grand finals. But obviously, you know, that's a bigger discussion than what we're able to have tonight. No, definitely so. And yeah, as much as E36 gets themselves through here, Clover, again, you know, we see heartbreak for Sonics in the previous game. It's going to be heartbreak here for Gen G as well, who, for all intents and purposes, up towards the top, they were doing all the work. They were putting the shift in, but they were not able to get themselves this victory here. Yeah, I mean, you see it right there. PO with 6 kills. And I mean, they had their eyes set on the entire North. And we saw that fight with FaZe at the end, you know, where once they got that final confirmed kill in the Fuzz face, Gen G could turn their attention finally to E36 and not worry about having any enemies to their back. But it wasn't just FaZe kind of in their eye. I mean, even at one point, Pio, who had been broken away from the rest of his, turned around, shot Keenan from SSG, who was above FaZe, and then turned his attention back to Game Home and the rest of the teams there. So Gen G all over the place, but just couldn't secure that win. No, definitely. FaZe, that 900 points of damage coming in from 8 to here. I think, you know, when you look at what they were doing, very impressive. But let's hear from him in the interview. 위클리 파이널로 가는 13번째 치킨을 가져간 팀은 바로
네, 엔타포스 36였고요. 저는 스타로드 선수와 인터뷰 나눠볼게요. 승리 축하드립니다. 감사합니다. 네, Congratulations. 정말 오랜만이네요. Thank you. 네. 네, 스타로드 선수 일본인 선수들과 함께하고 있는데 PCS 때보다 커뮤니케이션이 지금은 더 좋아졌을 것 같아요. 어떠세요? Did your team's communication skill improve since the PCS because you're Korean and Japanese team? 선수가 오히려 한국말을 더 잘하게 됐어요. 정말요? Yes, I think we improved much because 그러면 our 한국어 Japanese 소통을 players 좋아하시나요? Korean skill improved a bit. 할 때는 확실히 일본어도 하지만 급할 때 이제 한국어도 나오니까 서로가 잘 알아듣기 Are you guys 쉬워요. communicating in 이번 Korean in the 매치에서 game 가장 then? 인상적이었던 Oh no, 한마디가 we are 있다면 talking in 어떤 말이 Japanese, 있을까요? but whenever there's 사실 drastic 네 명 moments 모두가 that we need to 이야기를 shout out 잘 something, 하는데 그것보다는 we speak 이제 in Korean. 선수 두 명이서 이제 저나 인디고 선수한테 해주는 말이 되게 많아요. 예를 들면 조심해 분명히 있을 거야라든지 저희가 이제 마차 뭐라 해야 될까 찝지 못했던 부분들을 잘 찝어주고 있는 것 같아요. 서로 격려해주면서 굉장히 팀워크를 다져가고 있는 것 같습니다. 저는 스타로드 선수의 타이밍 찌르기도 참 인상적이었다고 생각을 했는데 본인이 생각하기에 이 점 정말 잘했다 했던 플레이 순간이 있을까요? 사실 Is there any particular moment that was memorable or you played really well? 더 잘했어야 했다 그런 것들만 필요했던 거지 모든 순간은 다 좋았다라고 생각을 하고 있습니다. I think all moments were good enough. 어느 부분이었을까요? Well, then if there are any areas of improvement, which would it be? 약하다라던가 뭐 수비가 좀 약하다라고 얘기를 하는데 그런 부분은 이제 People say our weaknesses in the engagement and some other areas, but we're trying to improve as much as possible. 좋은 모습을 보여주실 것 같은데 우리 엔타포스 36 그리고 스타로드 선수를 응원하는 팬분들께 한마디 부탁드립니다. Please have a shout out for your fans rooting for Starlord and Force 36. 그리고 스태프분들 모두 감사하고 사실 마음고생을 많이 하셨을 거예요. 그래도 이제 한번 올라갔으니까 파이널 때도 잘하고 운이 좋으면 꼭 우승하기도 해서 꼭 갈 수 있도록 해보겠습니다. 네, 아쉬우니까 팀원들한테도 한마디 부탁드려요. Thank you to our staffs and fans. If we are lucky, we'll make it to the grand final. 그리고 피오보이 선수, 아몬 선수 그리고 태강아 우선 좋지 못한 호도 자꾸 계속 보여줘서 미안하고 What's your message to 내가 your 좀 더 잘해줬어야 team 했는데, members? 꼭 그랜드 파이널 갈 수 있도록 내가 좀 더 노력하도록 하겠습니다. 스타로드 선수 너무너무 잘했습니다. 감사합니다. 네, 승리 축하드리고요. 인터뷰도 감사드립니다. 감사합니다. 네, 이렇게 해서 Thank you for listening to my somewhat unorganized call-outs, and I should be doing so much better more, and I'll be doing my best and play my heart out. Thank you. 잠시 쉬는 시간 갖고 Thank you for the 돌아오도록 interview. 하겠습니다. Star-Lord there from Force. He's been one of my favorite players for a long time, ever since he was back on VSG. Of course, then joined T1 and now joined Interforce. But an eye-opening interview, I do think, here, Clover. I wasn't exactly sure how communication was going between the Japanese and the South Korean players here on Interforce, but now we know. And that, of course, for a while must have presented a barrier. Oh, absolutely. And that's something that we've seen from a handful of teams, right? We've got EMEA with some mixed region players, LATAM with mixed region players, and obviously the Asias as well. So it's really interesting to see that that's been something that they've had to overcome, especially as you say. I mean, Star-Lord has some amazing tenure. It would be fantastic on any roster, but having to put that extra work in for communications, which, as we know, is a huge part of any esport, let alone something like PUBG. So it's great to see that they're putting in the effort to see how it makes it work. No, definitely so. As we take a look back at some of the moments from this game, we were already mentioning a long time. FaZe's position up on these high grounds here, Elfish, were very powerful. But, I mean, I think they really, the backstab on towards them, was it by GEX? It was SSG. SSG, I think, was the ones that came up the hill and kind of ruined them. Yeah, look, I mean, there was definitely moments there where we were kind of getting a little bit excited for FaZe and hoping maybe that they were going to be able to pull something off. But yeah, a little bit too much to deal with there. Obviously, SSG at their back, Genji below them at their front. And then I believe there was even a team maybe that was across the ridge kind of having an angle onto them as well. Made it a little bit too much. I mean, I'm quite excited to see what FaZe can do if they can get that chicken dinner on the board in the Week 3 finals. But they're going to have to do it first. Yeah, and they're going to have to do it fast because there's only 3 games remaining. We're going to go to a short break, and when we return, we have our 3 remaining games here for Weekly Survival.
right into New Happy. Oh, everything is bad. I mean, you would never expect this compound to be occupied here. Not at this point of the game. And New Happy going to send 2 HSM. Going to find the knock on a Honey Badger, and the vehicle explosion is going to take out Poonage. Discipline there, saying, okay, there's an opportunity to be had, Noadra, but it's a risky. That's too tempting. He lays down. You just got to take that shot. That's 2. Petrichor Road already in some trouble there, as Noadra is just. And it is coming up for him. The problem that comes in with New Happy, they're choosing to try to encroach in on this, and Na'Vi is now trying to finish off GEX as fast as possible. Gonna go ahead and throw that one a little bit far. Melman's gonna have to peek around a very dangerous angle. There's some support. Ayla drops on top of him. GEX is down, and that. You can see it's just trying to maybe reset, get into a stronger area. It's gonna be smashed. It finds the angle. Last one up. Here's what's going on. Peeking around. Has to be very, very careful with it. Here's the footsteps, leans into one side, goes for the break, gets one of them down. Gauntlet keeps going on as BBL. Oh no, Mert pops out, gets immediately knocked by Zenon, and now the push coming through. Zenon finds another one, and BBL's down to just smash. Can they Got it from Tebow from behind. Oh no, not the roof. Not optimal and set, and of course, they want to get the previous. Thunder 1. Saber's rise has caught the attention of other nations. I trust you are ready, but your tools need to be modified accordingly. The armory is open. Secure the sector and repel counter-attacks. Extract or retrieve the package. Put down anything that stands in your way. Somos KPI, la organización es de España, el equipo está conformado por 4 argentinos y nuestro suplente de Psycho, que es brasilero. Y yo creo que la palabra que nos define es consistentes, porque desde que formamos este roster, los 4 nos está yendo muy bien en todos los torneos. Esta segunda palabra es consistencia. Bueno, nos sentimos bastante confiados desde que llegamos y creo que pienso igual que todo mi equipo que apuntamos bien alto a ganar el torneo. Quería agradecerle a todos los fans de Latinoamérica y de todo el mundo que nos están apoyando durante este torneo. Si quieren tener puntos de Pick and Challenge, no se olviden de votar por nosotros. KPI on top. No digas campeón top. No. 2, 3. 1, 2, 3, 3. KPI on top.สวัสดีครับพวกเราAttack All Outจากประเทศไทยนะครับก็ทีมเรามี2แฝดที่เป็นฝาแฝดนะครับที่เก่งที่สุดในไทยแล้วก็มีน้องกูมที่เล่น PUBG มาแค่5 เดือนก็ได้มา PUBG Global แล้วอ่ะครับความท้าทายที่ได้มาเจอกับ32ทีมที่ดีที่สุดทั่วโลกครับเราก็คาดหวังที่จะเข้ารอบสู่แกรนด์ไฟนอลได้ครับเปคาโดโคชินกิ I don't know who you living but we notก็ทีมเราพร้อม 120% ครับเดี๋ยวเราแสดงให้เห็นว่าเราพร้อมแค่ไหนครับ I have power I get out a monster ครับผมยังไงก็ฝากโหวต Pick M Challenge ให้พวกเรา Attack All Out ด้วยนะครับผมพวกเราจะไม่ทำให้ผิดหวังครับ We are Attack All Out We are Attack All Out
Welcome back. Not more opportunities remaining here in our weekly survival at PGC 2021, as we only have 3 games remaining. Qualify for this, get yourself points, or you will be going to Grand Survival, which I can't wait for it. It's going to be tears. There's going to be joy for 4 teams, but it will be deadly. And I've got Clover as well as Elvish here to talk about our next match coming up. And we are going to be welcoming Archangel Predator into the lobby here now. Jordan, what are we thinking for Archangel Predator? It hasn't been the easiest tournament for them thus far. Yeah, look, I mean, it's similar for a couple of teams, like we've been saying, specifically from the APAC region. It's been a little bit rough for teams coming through from our region, especially in the case of Archangel Predator. And I think a lot of their problems arose initially in the ranked decision when they had to play with a couple of subs. Now, obviously, Mad Dog did come back through into week 2, and things have gotten better from that respect from there. But ultimately, this is a format that really does punish you if you start poorly. You know, they have had a grand total of 6 weekly survival games so far in the first couple of weeks. Obviously, that's off the back of having a poor ranked decision and then, you know, snowballing further and further the deeper we got in. You know, when you're down in the trenches, it sort of always feels like you're fighting from behind. And if you don't manage to get that chicken dinner on the board, you don't manage to get into weekly finals, then you're continually put in these awkward positions in the bottom 16. Once again, you know, they've only got 3 games to play this week. So over the 3 weeks, they'll play a grand total of 9 weekly survival games, which doesn't give them a huge amount of opportunities to even make it to weekly finals, let alone do much in those weekly finals. So, look, it started rough for them. It's continued to be rough. It's been a real grind, I think, for Archangel Predator, especially playing with a sub. But hopefully they can pull off something pretty good here, or maybe in the grand survival, because to be honest, it's been a rough one for them. And I think that they're a better team than what they've shown here at PGC 2021. But sometimes that's just the way the cookie crumbles. Yeah, I think I would agree with that. I mean, I enjoy watching your region and seeing kind of how some of these teams intermingle with one another and how they play against one another. And definitely, I think they just haven't had too many opportunities to really show their potential here in this tournament thus far. But moving on to Erangel once again here, Clover, and you know that Millie Circle was a bit rougher for some of these teams. Maybe we have something else to come in. I hope so, because I mean, a military circle alone, obviously it's really chaotic because it's nonstop action. Sometimes we can talk about how teams have a couple of phases to maybe only have an engagement between 1 or 2 teams, but when we go across to the island, that really puts everybody kind of at a point where it's just nonstop. They're constantly watching their backs. They're thinking about how they're going to get across. We've talked about camping, and it's really, really chaotic. And so it takes away the opportunity for teams to play the game that they're comfortable. That though, we've had some other weird circles outside of Millie ones on Erangel. So it's going to take good opportunities for teams. We've got at least a good 8 or 9 teams right now that still haven't qualified yet and really, really need those points, because on the overall, leaderboard, they're really not in a good place. And so, as you said, with only 3 matches left, we're looking to see who gets that next spot. Still big teams not qualified for this weekly final. Genji's one of them. They've got to be a bit annoyed after not being able to round things out against Enterforce in the previous one. I mean, you've still got the likes of 17 as well, who came off the back of that second place 22 kill game in the bottom 16 here, Elfish. There's so many big names that haven't found their spot just yet. Yeah, I mean, I got to say, it's looking pretty good right now if you're a Team Liquid supporter, because we had that whole conversation on day 1 about 17 potentially being a bit of an issue for them if they got through to the grand finals. Obviously, to do that, they would have to make it through to the weekly finals. And at the moment, it's not really looking like 17 is going to be able to do that. And sitting at 52 points right now off of only 1 week of weekly finals, I don't think 17 is in a very good spot. So they pretty much need to make it through to the weekly final. So does Sonics. So does Attack All Around. Right now, it looks like Team Liquid, Pajiki, Picardo, Kings. That's definitely correct here in FaZe right now. Still need to convert. They still need to get themselves a win. But now it is time for the grassy pastures once again as we head over to our commentators. We're going to have Xenox and Chunks with Erangel. Eren, go! Янгад өнөөдрийн
3 тоглолт. Archangel Predator-ын тоглолтоор орж ирж байгаа. За Archangel-ын зайлвал ямар ч хийгээд байх. Chicken goal явж байгаа байна. Да зайлвал. Нэг ганц өдөр чек хийгээд гараад ирээд залууч одоо энэ ч ганц өдөр үлдэж байгаа энэ тоглолтын болцоо 3 тоглолт. Ян слэгнүүд бол ер нь бол дайггүй. Archangel-аас Gatka руу явдаг байрлал руу явж байгаа юм байна. Өөрөөсөө нэг будаг нэг гавьяат байрлал гэдэг шүү дээ. Тэр байрлалдаа л явж байна. Ариун сайжуудаар Archangel-ийн rotation бас орж ирж байгаа. Archangel-д нэг авиатлаг бол rotation-д орох гэдэг л та дөрвөлөд. Яплер зэдэг CJ TP 1600 General 15 Vertical 112 Target 11.1 13 та. Болно ер нь бол дайжгүй ш. Би бас яг ингэж өндөр сессн дээр тоглож үздэг юм билүү гэж бас бодлоо хэсэг. Наад юм бол За манай дуунууд тэр байна. Гацч зөрж байгаа мөрж байгаа тийм зүйл ажиглагдчихвэл хэлээрээ. За 17 аймаг нэг чикэнд ч бас гоё байна. Ботом 16-ыг бүр сталж ядчихгаа гарч ирсэн ш дууг нь. За чикэн байхгүй наа. За окей. MNPL баг за яг товын бол хийж мэдэхгүй ч гэсэн энэ жилд бол болохгүй хаа. Дараа жилдээ л болох байх. Он гарч байгаа л 1 сарын цанаас яг үрнэр өтөш ороод ирсэн. Хайсинг ап нэг хэсэг болдог гэсэн тий. Weekly дуусаад weekly final явна. Дараагийн 7 хоногийн 4-өөс хоолоод grand final. Хэдээд бол 1-7 хоног байгаа.
За торг болол яг одоо нэг Соснокогийн торг гэж хэлэхэд хэцүү, Арлын торг гэж хэлэхэд хэцүү. Яг нэг хоёр гişийн голдон татагдаад гарсан торг байна. Гэтэ Состоко гарчаасаа л гэж хүсэж байна. Энэ торг жоох ааштай байдаг шүү дээ. Нэг бол хойшоо гадтаад, нэг урагшаа, нэг хойшоо, нэг урагшаа гэл. Яаж энэ Сара пионерик сестер. Арк энжлэхний тоглолт. Гэтэ арк энжлэхний тоглолтоор чикэнд хичээл бас эвгүй. Чикэндэд гараад ирэл дэлхийн авраг. Жинжигэр өтөшин Жорж Уолтон дээр гарч ирж байна. Сара пионерик сестер гэд. Яаж рокстэй минийгэр линк дүг нохголж байна. За Нортрогийн бэрэл MCG-гийн линк дүг орж аваад. Эвлээ. MCG маань баг мултарчлаа да. Баг л. Хак 950-ээс хамар. Сагвар тоглож та. Хашаа татсан зүгээрээ. Ёо, Нортро шүлгээс гайчлаа юу. За ингээд MCG багаас тоглолтын шаш хойлоо. Баяртай чикэн динерээ гэл яваад ирлээ да. Энжи? Weekly survival PGC 6 киллтэйгээр хөнгө тоглолтыг PGC та 3 дахь баринд. Окей, 6 киллтэйгээр. Үзэлт тан статис гарч ирж байгаа юм байна. Зөвлөцөө идэр гал заалж ивлээ. Авч өөрсдөө дээр гарч ирэх 11 секунд тоо. Жаа. Торг урагшаа Space Station гэлөө торг боломжтой торг татагдсан байна. Сонигсоос уртлын хэсэг дээрээ. За энэ торгийг харахаар л нэг Сонигч 1-3 дуулаад Люк нэг ардаас нь 3 тоглож чинь унгадаг. Момент харагдаад. Тэгээ Сонигч чих нь алддаггүй. Энээр эдцээсэн бол аль дээр ихний тоглолтоор Сонигч гарч бас нэгэд. Жохон жижигэрчлээ те.
Яали. Extraction бүрүүттэй таралдаж байгаа даа бүрэн дээр. Гэтэ бүрүүгээ өөрсдөө бараг зүрэг зам атахгүйгээр, бүр атахгүйгээр зөө шууд заашлаад явчихж байгаа болохоор гайгүй. Харин game home энэ дээр яадаг юм бол доо. Бас game home зүгээр бас атлалтал хийсэн. Угаасаа атлалтыг л хоёр талд амар жоох хэцүү болчихдог байхгүй юу. Тэг ялангуяа гүүрний атлалтж байгаа багийг ардаас нь дахиад давхар атлалт хийдэг болохоор хүчил тодлаа л да. Jasonix H нь бол ширэмжүүд хийх юм. Намайг стэскэсэр дээрэс нь модч хэлж байна. Наранлаг аминг. За тэгэлтний 4.16 GX Sasarик унгаж хэлсэн. Sasarик согсог одоо бол ажилтаа GX тэгээд нэг найзуудтай олчлоо. GX-ийн найзуудыг л унгаж байгаа юм да. За ер нь хүчтэй тэгэлтэн. Гэтэ тэгэлтний нэг яг тийм критикал тоглолтууд ерөөсөө гарч ирэхгүй байна те. Барж аваад алгадаад байгаарчдаг тийм хайр ерөөсөө алгаа. Юу л ерөөсөө барж аваад баруун зөнгөөс шидээд л аймаар байна. Бүгд PGC арга. Байхгүй ингээ болцсмаар биш. Тагчиг. Энэ гэхдээ энэ PGC дуусаад ер нь бол баг зарим багуудыг тархан тардаг ч юм уу. Ростер арайч тарахгүй хаа зөв ростер ченжүүд амар олон багуудаас орж ирнэ. Гээл анзаарагдаа л байна одоо. Ямар нэг топ тэмцээний ардаас дандаа нэг баг ростер ченж орж ирдэг. Ер нь ямар ч тоглоом дэр. Гэгэн дэр бол бараглал юм уу? Бол тэгдэж штт. Олон дэлхийн орог дууслаа. Ширээс ростер ченжүүд газар сайвал энд энэ ростер ченжүүд. За эстр амар гоё шүү. Аркенчлиг хит олч нэлээ нөгөөдгөнд шиндрээс салгаж аваад эстрээ 3 тавч салгаж ич. Аркенчл Predator багаас айлчин бооз ганцаараа эстер нэг хай ингээд ид юм аа. Хүн амар критикалны тоглоно. Хайда. Хайда өөр утаа гүмбүм. Бүр юу ч болчтой. Нэг стрим карри тоглохыг ерөөсөө хүлээгээд байгаа юм ба шүү дээ. Нийтдээ. Нөө хэдэн өдрүүдийн турш ерөөсөө Жэнжи багаас Пёгийн тоглолтоос хармаар гоё тоглолт юм. Энийг гүр огтолч иддэг нэг тэр нээд үздэг үрээд дэлхий аваад. Дестрийн бүр яг орчлоо даа. Яг тэр шидсэн нээдэн дээр нь Арканчлаас унаал байхгүй. Хти тоглолт ингээл ерөөсө барав шиг. Тэгээ яах юм бэ гэхдээ. Снокор дуусч байгаа төрөг болохоор бүгд снокор руу гарт тийшэнд орж байгаа. За Sonic-ийн дээр Jix ажууд Genji. Онч нэг юу 3 хил дулгаацсан байгаа. Тартишн дээрээс л малтарддаг юм бол 3 дахь одоо хангалттай багтчих واخа. Пёг ногтлоо нейтралусаас пёг ногтлоод тэр дор насруу төрүүлээд энэ дэр эстер бүр жихэн хайчлаа. Эстер яг тэр клаш тоглолт тэр тоглолтын юу н орчиж. Ухмаад нь ороод ирчих. За өөрөө таашаа татсан. 2 огийн байлдан дээр нэвгдэд тэр ороод ирлээ. Жинан Савьор Янли SSR Зарк Энчлисүүдийн тоглож Генсэс гүцээд Дарк Энчл 16 дуурайнд 15 багийн 54 тоглогчтой. Савьор Бэлэг бокс чинь мотны хоо юм дээр тулаад хажуудаас Нестер Савьор юм барьж байгаа. За энэ бүр илэг авч байна.
За. Дэшарэ. За дөрөвт дөргийн давог яг аль багаас эзлэх нь вэ? Энэ баг уулан дээр авсраад дөрөв дуусч магадгүй нэг бол. Яа, дөрөвт дөрг Жөнжигийн давтаа. За Жөнжимийн энэ тоглолтыг гоё чекиндээ гараад ирээч. Жэнжи эстер ортой нөө. Элэдийн оорын өргөцсөн тэр бёгийн дэд мамолоо яг орж ирээд. Цаанаас нь шууд асар өгнөд тэр дорыг үзээд авчих. Гардаас нь хоёр дахь тоглолч юм бариад авчих. Хоёр дахь тоглолт гэж Перо багаас одоо ерөөс ганц тоглолч байгаа юм шүү. Нээд орцоо бё. Өтөдөд илүүд орж ирээ. Перо баг 15 дахь өрөнд. За Жэнжи минь ууртай байна уу? Энэ нэг тоглолт нэг чикэнд ч магадгүй л гэж орж ирж байх юм. Жэнжи гоо. Газарган Жэнжи гоо. Жэнэлэс эргийн бомбны Томасын завар. Навагийн нөгөө тал руу үрлүгөө. Доогор дэшинд ордог. За гүүрэн дээрээс бараг гүүрний доогор өсрээд сэлж хагаад гүр өрөөгөө орлож дөрөвтлөгөө орох хаад. Одоо нөгөө ногсон тохиолдолд усан дотор сэлдэг болцсон байлаа. Густав. Физэс эвгүй тоглолдог дөрөв. Густав инглаач гараад ирмээр байна. Густав сайн тоглолч юм бол физ яг чигэнд дэдэж шүү дээ. Эвгүй. За BBL Esports Smith Shack-ын дотор тохирсон. За TSMFTX Алло фурти селфи. За гейм он маань өнөөдөр ч бас 3 тоглолцсон. 3 дахь тоглолт. Өнөөдөр уг ихний тоглолтоор орж ирсэн. Бүх тоглолт нэлээд тонс. Ихний тоглолтод бол бас ер нь орж ирсэн баг ихний тоглолт дээр дандаа балдаг баг. Энэ ихний тоглолтоор чек хийсэн баг зүг биш үү? Нави MCG гэсэн баг л гэсэн тоглолт болгоно ихний чек хийгээд байгаа. Жэнэлийн 2 ротейшны гүйжсэн тоглолчийг хоёулыг барьж аваад Jennel Esports яг одоо тоглолт хийсэн хоёлаа. За 5 дахь дөрөв 25 секундээр гарч ирнэ. MCG triple leader дарилж байгааг мэдсэн. Cross жоо танки гэсэн чи Jerry's машин дээрээс саврыг салгаж яваа танки MCG багаас ганцаараа нэг эсрэг 4 юм уу? Нэг эсрэг 4 юм байна. Ясилфигийн гэрэл өөр багтаа байж байгааг мэдж байгаа юм да. MCG багаас үүдний тоглолч triple багаас үзээд MCG 14 дөрөөр. За ингээд 5 дахь дээр гарч ирж байгаад ер нь бол богд нь хоорондоо байлдаад одоо л дөнгөж тааралдаж байна. Жэнэд залгуулаа шууд triple барил ороод ирсэн 4 эсрэг 2. Жэнживийн тэнд унгааж байгаа харагдаж байна бё. Жекс янлыг салгаж аваа. Жекс угаас тоглолтын уйлаа. Физэн тоглолчийг энэ дэр triple багаас дээрээс нь харсан. BBL Esports Жэнживтэй байлдаад нэг тоглолч алдсны хартаа шууд хойшоо татаад одоо фейстер унгааж байгаа юм. Американо хали 2 cosplay Jersey зөрүүлээд үйл алдчихлаа. За энэ дэр Густаво нэд BBL Esports-ийн 2 тоглолчинд орж задраад хоёулын салгаа ичсэн. BBL Esports яг одоо Smash Shack дотор ганцаар үлдчихлээ. PGC нэг тоглолчийг салгаа ичлээ. Эдчиг дээрээс нэг Godme програмаас буудаад. За Genji мэл тоглогчийн алдахгүй цэвэрхэн гарч ирээрэн ч дөө. Бугаагүй цааныг тоглож байгаа болохоор яг сүүлийн тоглолт явагдах тусам л богд нэлээд нэгтрэн шүү дээ. Энэ чинь боломж нь багасж л ирж байгаа гэсэн үг. Тийм болохоор яалтч болондоо нэг юу бариас утсан. Англ магл бариас утсан. Бэж магадгүй л юм шүү энэ бол. Эцгстав. Эс том гэлдээ Загставыг зөрүүлээд оггөлчихсэн. Яг одоо Физогос Фацис ганцаараа. PlayStation Gaming Sharp Shot сүнс удаж байгаа дээрээсээ барилчлаа. Запягоос хамжилтаагаар нийт богийн 10 дахь кил хийж байгаад Физогийг зөрүүлээд 12 дөрөөрөнд.
11 багийн 34 тоглогчтой. Програм эд чинь өөрчлөлт. Урддаа байгаа Space Station-гийн нэг тоглож байгаа гэсэн. Space Station багаас тоглолтыг зашин. Яг дураас тоглолчтой. Гэр чинь PGC Esports Space Station гэсэн хоёрхан баг л. За нийт 2 соло тоглогчтой явж байна 2 багийн. 9 баг гэсэн үг л дээ. За Battle Squad авж байгаа баг Lens байна. Програм байна. Sonics Genji байна. Triple S-ний тоглож байгаа ч юм бол бас Battle Squad руу болох боломжтой. Энэтэн багуудын Battle Squad-ыг үзэх юм даа. Яа TSMF-X минь бас баларч эхэлж байна. Хинтний хэсэг харин корт болохоос яг тэгж бүр алдсан гарахгүй байна. Бүгд корто барил дээр. Нэг тоглож байгаа алдсан ч гэсэн зарим нэг босгол корлоод байгаа болохоор. Энэ уулан дээр явж байгаа багч хамгийн эмгүү. Эвгүй баг барил ахгүй. Хэдэн лас нь гарч ирэх нь мэддэхгүй. Амар юм ил барил. Энийг байлдаа болж идэл 90 тойрноо сайн чиглэхгүй бол гав болж хажуудлаас нэг соло тоглож гарч ирээд. Эсвэл нэг баг нэг тоглож гарч ирээ бүтэн тоглолт эргүүлдэг ч юм. Тэгэхээр амрыг урагшаа татдаг. Genji эстрийг за энэ гой трейд ороод ирсэн. Програмыг дашуулж энэ да Genji дэр. Одоо сүүлийн тоглогч гэсэн чи Eid Conex-ээр хойлоо юм шүү дээ. Conex-ийг юу нончдгий юм да. Eid гэсэн ер нь бол адилхан. Хормонтой ижлөө байжуулсан Smash. PGC Esports нэг солон тоглож байна. За энэ дэр өөр баг нэгдсэн гэдэг мэдээлэлээр Genji арай өөр. Татаад жоо сейф тоглох гэж оролдож магадгүй. Smash руу Eid гинэд орж ирээ. PGC Esports сэтгүүр өрөнд. За Smash нийцсэн нэт бол ямар ч Genji-г хохирооч чадсангүй. За Eid юм ганцаараа угаа. Хошоо одоо татчих Genji. Гол Jackster баригдаа Jackster эзэж магадгүй. За энэ дээр баригдчихлаа авах юмсаа сар дээр. Юм үзээгүй юм шиг ноклог байх аа. Тэр доорног үзээлнэ. Үзэн. Тэгэлж байна. Түвэл авчлоо. Энэ нэг SSR дүүлдэж байгаа бол Жина сүлийн тоглож үзээгээ Genji эсрэгээр 8-4-нд Jackster бүтэн баригдаад унчлаа. За Jackster тоглож 2-4 дөрөвдөө ажиллаад Genji байх нэг. Ингээд 7 багийн 21 тоглож. Jackson нэг соло тоглож ийн оролцуулах юм бол TSMF-ийг солоогоор 7 дугаар орон дээр дашуулж ийн да ордоос 16 аймаг дээр барилдсан байна. 16 аймагаас 3 тоглож харж байгаа тохиолдолд бол хангалттай. Артаа явж байгаа тийм TSMF-ийг суугах нэг бол ургах багтана. Хоёр соло тоглогчтой хөрж том багс. Энэ Sonics чимэг явж байгаа дахин агсан чиг юм байж магадгүй. Энэсийг унаач юм бол арга чигэндээ Брүүгийн сүлийн тоглолчийг triple багс барьж байгаа. Triple бас Battle Squad явж байгаа. Мимиг тэрээс бүтэн 40-тай хийж байгаа бол TSMF-ийг сүлийн тоглолч X-Space хүчээ TSMF-ийг 6 дугаар барин дээс utility тоглолт бүтэн Sonics л ороод ирлээ те. Мим л ерөөсө тоглолтын эртэд л баруун шогоо. Бохон тэнгэртэйгээ дээр уулцсан сэлж байх юм даа. Зөрүүд хэлсэн үү? За зүрсэн бол шууд эндээс өөрчлөлт орж ирнэ. Бол зөрүүд байвал та амар тохгүй байхгүй. Та хүлээж авах яг л зөрүүд байвал өөрчлөлтийг нь яг одоо одооноос гэлтгнуулнаа гэдэг л. Тэр хүлээж байгаараа. Татал. За ингээд үстэй. За айгуу дүүл. Гол. Зайли бой. Jax ч дашаа ижлаа штэ энсиг. Үгүй энэ Jax урд олчтой амар байна. Зөв зүгрөөс нөө энэ одоо яг бодлоо яриадна.
3 багийн тоглолт нөө триплей. Нөө Sonics ч унтсан байж штэ. Аяа, яг одлоод энэ амраа Марио. Аяа, дүрс өөрчилж байгаа Sonics-ын тоглолтыг үзүүлж чадсангүй. Би өөрөө харсангүй л тоглож. Энэс 4-4-ээр орчлаа. Ямар ч Jackson тоглож орж ирээ алж байгааг нь бол харлаа. За, триплей бүтээс кодер явж байгаа. За, триплей 2 тоглолтоор чек гэх юм бол бас энэ ч 1-7 хоногч болтгой өөр юм. Тайландаас нэг баг гараад ирлээ бас гоё. Яач юу? Айн нэрээ. YouTube-с төрс ахаар дандаа ингэ юм. Да. Мал дээр агом. Яарлаг юм гэдэг 3 гэлээс нь Lil Ghost 1 XP 2 шүү. Багхгүй. За 4 гэлэг цугаач чинь. Яа, PGC ч бас яг ч юу арын албан нь бол чанга байгаа л да. 4 дэлгэц мэдлэгч бол хавахад асуудал байхгүй юм. Triple A. Ууг нь үүний дагавар ярих юм бол гэтээ Jax 2 тоглолттой байж байгаа чек энтчлээс гоё. Ийм байдлаас нэр чектэй гараад ирлээс гоё шүү. Триплений 6 килтэй, Jers 4 кил хийсэн. За Jers чинь эвгүй carry штэй угаасаа. Гэтэ яг хамгийн эвгүй болгож чинь James аахгүй юу? Тан James. Instant critical нь болгож. За Jers-ийн 10 килээс 6 килийг хийсэн байна уу? Жина хийсэн мэт үү өдрөө? Гүн 14 амиг сайн. Ibn даанч жоохон тухайн байлдаараа нөхцөл байдлаа нэг жоохон сонсдоггүй гэх юм уу. Тэгээ ер нь нэг жоохон эрт дончдаг. Ер нь жоохон султаар болохоос бусдаар зүгээр шүү. Чекид шансыг бол яг одоо харуулж байна. Чекс болохгүй бол Чексийг төрүүлж унгаах юм бол атак ал раундын бараг чек. Тэгэх юм бол үргэлж явдаа сүүлийн 7 хоногтаас энэ өнөөдөр ихтэй үнэхээр хэцүү явж байгаа богод манаас үлдээд байгаа байхгүй. Яа 44% хувьтайгаар хүний даатаа явж байгаа. Triple A баг тэр дийлэнх хувь 44% нь орж ирж байна. За ингэ дэстэг дараах шахснаар уран баг маань чаргийн төвдөр уулзсан. Яа глумс дээр өчн дээрсэн. Чинаа нэг багчин болгоо ичлээ. Смоктод бол та. Хайгаа амьдэрч юу?
Яас смокны тоглоод гэсэн. Одоо энэ дөр чинь тэгэл FPS дээр чинь нэлээд зов шүү дээ. Яа. Төрөг чих чинь. За триплей өнөд автаа байгаа. Хайлт хоёр бага хооронд нь байлдуулаад эцэг нь болоод нэг тайминг нь хичигдээд гараад ирэх хэрэгтэй байна. Рандлог амиг за худлаа байна. Ялч триплейтэй байлаа. Яа зөрүүлээд тоошдээд байна шүү дээ. Джекси бараг смоктос угаанда лил костыг ингэдэг юм аа. Смоктос ерөөсөө. Дандаа. Зүүн давны тоглогчдэр клубс өөрөө тарихт болчлоо. Варлаас нь смоктос гараад ирэх юм бол. За шүүвэн дээр тойрогтой зодуулж явах юм. Самис комментар. За шоу ноклоо тэр дорог үзээгээ тийм орлог юм уу сорил овчтой тийм триплей чиг болчлоо доо XP. Ийсээ ураа триплей тойрогтой зодуулах болох юм бол чигэнтэндээ ийс рол өчтөд тэр за жинаны клубсээс ч гэсэн триплей ихний чиг юм. За ингээд ганц удаа өрх юм сүүлийн 7 хоногт weekly final руу гарах гэж байна. За nice байлаа триплей ингээд нэг ч болтоо ингээд нэг жоох муу байранд явжсэн бавууд манаас weekly final руу ороод ирэх юм бол гай бохгүй. За Jacksonville бол үнэхээр амьдралаа штэ энэ хоёр тоглогч болол үнэхээр яах юм бэ? Өөр юу үсэх юм бэ? Жинжиг унгаалаа ордоо явжсэн. Энсиг дөрөв унгааж байна. За триплей ингээд нэлээд баяртай байлгүй яах вэ? Одоо ингээд weekly final дээр триплей. За Таиландууд баяртай байгаа. Таиландээс ганц юу багш шүү дээ энэ ч амар олон фэнтэй. Минут нь бол бүгд одоо уухад бас баярлцсан сууж байгаа. За ингээд weekly final-ын 3-7 хоногийн сүүлийн 2 өдөр харан тоглолтоор иргэд болсон да. За ингээд триплей буюу attack all round угаас 1-7 хоног weekly final-д орч чадлаа да. За эсэ өгцөнөд хэдүүлээ өнөөдрийн дөрөвт тоглолтоор Болц 2-4-өөс тэр амарч байгаа. Wow. They get in, attack all around indeed. They bided their time here down in Military Island and are able to get themselves the victory. And they go up against some fierce opponents at the very end there, 17 and GEX trying to hold them out. I'm joined by Clover as well as Elfish. And I've got to start with you, Elfish. It's your region, man. Attack all around, getting themselves into the weekly final. Yeah, I mean, I'm a little bit happy to see it, you know. I think the APAC region needed something to get excited about, and finally we do have at least another team through to the weekly finals alongside Fury. Still waiting for the likes of Booram, Archangel Predator, and Beyond United, who we will see a little bit later today for one game. Maybe they could be the one-game wonder. Very similar, though. Attack all around, 2 games in. They do manage to find their chicken dinner. A much-needed win as well for them to get them through to that weekly final, as we've said, and as the casters have said, you know, they are basically at the bottom of the barrel right now in terms of points for the weekly finals overall, so they need to have an absolute banger of the finals this week. I liked it, though, from Attack all around. You know, they were quite reserved, quite respectful of how things went, and played this one out pretty slowly as they needed to, and ultimately I think that numbers advantage that they did have did get them over the line, because it was looking a little bit touch and go for a moment there in that final fight, but yeah, ultimately they trade down pretty effectively and get the win on the board. The only thing I will say about that is I do feel a little bit bad for GEX and Gen G. You know, both of those two teams really working hard in that game. Multiple double-digit games from Gen G so far today, and you know, just not quite being able to get them over the line, so it really does suck. Attack all around. They only needed one angle in this fight to be able to make themselves win it out here against 17 and GEX. They get themselves 10 kills up towards the top as well. But I mean, Clover, looking at that final situation as a whole, it's an agonizingly slow pace, and you're clumped up as attack all around. 4 players in one location. One stray nade could spell doom for you, but they're able to hold out. Yeah, I mean, I'm surprised nobody has made this pun yet, but it's like they were attacking all around. But no, Nice. I mean, we saw all 3 of those teams have cars that they just kept moving as that Phase 9 circle was closing in so that they could keep having as much cover as possible. Because as you said, everybody was just about in nade range. There wasn't really much of anything for cover. Attack all around, and 17 sharing each side of that mountain range. And I think there was even a moment where some of us were wondering if 17 could have been the one to potentially win this. They held a lot more of the resources for that final fight, but ultimately just got stopped there by attack all around, who had a bit of a superior angle once they didn't have to split their focus between GEX and 17. And 10 kills for their third match. I mean, E36 got it on game 3. We're seeing attack all around get it on game 3 as well. This was calculated. I mean, they really played this one well. Again, military circles
can be difficult, but they didn't waste any time in that one. Yeah, very similar circle to our first game, Jordan, but a very different scenario in terms of the teams where they were coming in, etc., and things like that. But I mean, you've also, aside from that, you've got to wonder. People really did kick the bee's nest here of Gen G. They were on a rampage, having the 10 kills or plus that they had before, we'd even kind of crunched down to these circles. But it's got to be brutal for them. But we are ready for an interview. We can talk about that in a few moments' time as we check in with the victors. PGC 2021 위클리 서바이벌 3주차 14번째 매치를 함께 하셨는데요. 14번째 치킨을 가져간 행운의 팀은 어택 올 어라운드였습니다. 저는 제이어스 선수와 인터뷰할게요. 사와디카. 승리 축하드립니다. 정말 세 개 팀의 교전 상황이 마지막에 참 떨리고 긴장이 됐던 것 같아요. 그 당시에 교전을 미루면서 서로 눈치를 보는 장면이 좀 돋보였는데 어떤 대화를 서로 하셨을까요? When 3 squads were remaining in the last match, all teams didn't seem like wanting to engage in a combat. What kind of conversation went through? ตอนนั้นเนี่ยรู้สึกว่าทีมในทีมเนี่ยเขาจะพูดคุยอะไรกันเขาอยากทราบครับก็ตอนนั้นผมตื่นเต้นก็เลยไม่รู้ว่าพูดอะไรไปบ้างครับ 그때 긴장을 너무 많이 해서 기억이 안 납니다. 그렇다면 I don't remember 긴장이 anything 조금 because I 덜 was too 됐을 nervous. 점으로 조금 더 거슬러 올라가 볼게요. 밀배 자기장이 잡혔을 때 어떤 전략을 짜셨는지 여쭤볼게요. What kind of strategies did you guys decide to play when the circle was at the military base? ไม่ทราบเป็นยังไงคิดยังไงตอนนั้น ก็ตอนแรกคิดว่ามันคงจะยากครับแต่ว่าก็น่าจะดวงดีครับก็เลยรอดมาได้ 정말 어려울 것 같다. 정말로 어려울 것 같았는데 운이 좋았던 것 같습니다. 이렇게 또 겸손한 인터뷰를 It was so 해주고 difficult, but luck was on our side. 잡으면서 정말 뛰어난 수비력을 보여주셨던 것 같습니다. 이제 위클리 파이널로 가게 되셨어요. 첫 진출 너무너무 축하드리는데 어떤 모습을 보여주실 건지 여쭤볼게요. You made it to the weekly final for the first time ever. What kind of performances will you be showing us? ให้ผู้ชมเนี่ยได้เห็นถึงสภาพของทีมของเราเนี่ยยังไงบ้าง ก็จะพยายามเต็มที่ครับ 정말 최선을 다하겠습니다. We will do our best. 정말 어택 올 어라운드를 응원하는 많은 팬분들께 응원해달라고 한마디 부탁드리겠습니다. Would you like to send a message to your fans supporting for Attack All Around? ให้หน่อยอะไรอย่างเงี้ย ก็ฝากให้กำลังใจทีมผมแล้วก็ทีมไทยด้วยนะครับขอบคุณครับ 태국팀 모두랑 저희 팀 응원 부탁드리겠습니다. Please support all the Thai teams and us. Thank you so much. 위클리 파이널에서도 좋은 모습 기대해 보겠습니다. 컵쿤카. 네, 이렇게 해서 14번째 매치에서 승리한 팀은 어택 올 어라운드였습니다. 저는 제이어스 선수와 인터뷰 나눠봤고요. 이제 Great hearing from JS here from Attack All Around. They're going to be very pleased about that victory moving through into the weekly final. It means that their campaign continues on here, but work is still to be done in that weekly final. And Jordan, I was pressing you about Gen G and, who's kicked the bee's nest and all that kind of stuff because they do look angry after what we've seen here these past 2 games there, but they're still hunting for that chicken dinner. Yeah, they look like they're bringing back some of that day one rate decision form, don't they? Where they were just absolutely blasting everyone out of the server. It is a really unfortunate result for them, because they have had a couple of really good games today. And if they were playing the super format, they'd be running away with a bunch of points. But right now, they're not really getting that reward. And if they ultimately do not go on to get that reward, then they're going to be fighting in the weekly, the grand survival, I should say. If they don't make it to the weekly final this week, there's no chance that they're going to go through to the grand final off the basis of the points that they got earlier on. And so, I mean, they're really running out of time. You can see they're putting every effort into this one. It must be such a high pressure kind of situation for them. Now push is starting to come to shove. So I dare say things are starting to get a little bit stressful in the player booths for not just Gen G, but a bunch of those teams playing in match 15 and 16. Yeah, a lot of teams in the danger zone. But one of the teams that is now coming in that's really not in the danger zone and probably having a great old whale of a time is KPI here, Clover. They come into this game. Obviously, they did not have a great bottom 16 situation. I dare say things are starting to get a little bit but the pressure is stressful off in the player booths for not just Gen G, but a bunch of those.
Yeah, I mean, winning the weekly final for week 1 secured their spot to the grand final, and since then, it seems like they've just kind of been coasting, and on Yeah. one regard, it gives them a little bit more time to study some of the teams in the lobby and take things a little bit slower, but on the other hand, I mean, for a team that played so well in the first week, you do kind of have more expectations onto them coming into this, so eyes definitely are on them, at least for me. I'd love to see them make a second week, but with only 2 games left, that is going to be a bit difficult, because I think the conversation we've been having throughout the day is that there are so many teams, obviously, that absolutely need this if they want to have any chance of not moving forward to Grand Survival, especially teams that historically we would suspect had already been there, such as Sonics, FaZe, Gen G, Petrichord Road, teams that we've been talking about throughout the whole week. Even Buriram have been getting constant top 4 finishes, not quite finding that chicken dinner. And so if you're KPI, you're coming in, you know that you're capable fully of getting that chicken dinner, of moving forward to the finals. You've got to wonder if they're going to be taking those opportunities away from the rest of the teams that we just named, some of which still haven't been to a weekly final yet. Yeah, for sure. I mean, because they're so safe, Elvish, do they even just flex out a little bit from their current drop spot and just say to the people in their neighboring vicinities, hey, hi, how you doing? We're here to kill, end some of your players' games, and then from that point on, you know, you're crippled trying to kind of win out these next games. You know, make some room for yourself, effectively. Yeah, I mean, I don't know. I mean, I think at this point for KPI, there's probably a little bit more incentive to still try to make it through to week 3 of the finals, just because that's going to give them a little bit more room to work with, even if that is what you're trying to go for. You've only got 2 games to do it in, so why not, you know, aim for the win and then think about the next 16 games that you got when you do get through to the weekly finals, and try to sort of mess with people there, rather than throwing a couple of games away here just for the sake of, you know, having a bit of fun or doing whatever needs to be done. I think also one thing to be said is that KPI, they do seem to have fallen off a little bit in terms of their form, in terms of their output since week 1 of the weekly survival and the weekly finals. So I would kind of like to see them just take this one pretty seriously, get a bit of match practice in, get some match fitness going into, well, obviously, ultimately the grand finals, because right now it does seem a little bit rocky for them. Yeah. So you kind of want to see that consistency get picked back up. So let's just try and take this one pretty seriously is the way I'd be approaching things. All right. Well, I'm getting word that I think we may be going to a break here before we actually get into our next game for PGC Weekly Survival. So join us after this, and we will have our 2 remaining games to figure out who is moving through into the weekly final. And now Dignitas is going to go down. I'm in a lot of trouble, but that's a good grenade. What's up, PUBG Esports fans? Did you have fun watching Week 2's weekly final? Week 2 weekly final can be summed up as the rise of the underdogs. And GNL Esports was at the center of it all as they tied with the European powerhouse Team Liquid in both overall points and kill points. But Team Liquid managed to get that 1 extra point in the best performing match and won the Week 2 weekly final. Week 2's weekly final was a nail-biter until the end. Let's see how the teams you picked did in the up and down. The Wild Horses run continued in Week 2's weekly final. So easy. Team Liquid continuously stacked up points by winning chicken dinners in Match 3 and 9. The race was tighter than ever, and the standings changed dramatically every match. No one could predict the winner. Fighting out. Match 10 was when the winner was determined. GNL Esports was in the lead, and Team Liquid was just 4 points behind. Jeans wiped out Americano, and Ibiza picked up kill points as a solo. Team Liquid won their spot at the grand final by a neck, which allowed Team Liquid to directly advance to the grand final with a sliver of margin. We're going to prepare by playing the weekly survival and the weekly final as practice next week. We're just going to do our best in it and still play to win, but use it as practice. I'd like to thank all the fans for supporting us and picking us in the Pick'em Challenge. Hope you're happy with the points. Team Liquid was the only top 4 team in this week's weekly final to consistently win chicken dinners. This allowed them to have an upper hand when it came down to the tiebreaker, the best match score, and win this week's weekly final. They have shown a solid performance for the past 2 weeks, as they are not only the winner of Week 2's weekly final, but also first in the overall weekly final standings by a huge gap, being nearly 20 points ahead of Space Station Gaming, who is second. Team Liquid was ranked 7th in Week 2's Pick'em Challenge. You can count on Team Liquid to place in the top 4.
If you haven't voted yet, it might be a smart choice to pick them. GNL Esports, the formidable rookies that drastically changed the landscape of PGC 2021. Although they missed their opportunity to win the weekly final, they are the dark horse team as they stacked up 81 points and finished second even without a chicken dinner. They finished in the top 4 in 5 matches over the weekend. Although they may have the least experience with global events, their growth over the course has been unquestionable, especially Korn's play in the final match where he was biding his time, waiting for his chance to finish off Ibiza was impressive. They did very well considering they tied with Team Liquid in both placement points and kill points. Sadly, they were only able to finish second. Things would have been different if they finished off Lu in match 9. 저희가 6매치 때 실수했던 부분이 가장 아쉽고 지금도 많이 생각나는 것 같아요. 3주차는 지금까지 보여드렸던 거와는 좀 다르게 초반부터 싸우는 화끈한 경기력을 좀 많이 보여드릴 예정입니다. Third place went to Virtus Pro, who acquired 74 points. They took a step back from fighting for their loot spot and were able to take a breather. Although they weren't able to win a chicken dinner, they were able to secure a lot of points and join the race for first place. Was it a twist of fate? They bumped into Danawa Esports in the final match, where everything was on the line. When will this bad blood between the two teams end? Ну, неплохо. Неплохо сыграли, можно было лучше. Пройти в ВЦД и, может, для завершения выиграть третью неделю. Virtus Pro was ranked 5th in Week 2's Pick'em Challenge, and as many of you predicted, they finished in the top 4. Congratulations to those who voted for Virtus Pro. Another team that led the rise of the underdogs, Global Esports XSET. First, they advanced to the weekly final by winning a legendary 20-kill chicken dinner in the weekly survival. Then, they carried on the momentum and dominated the weekly final as well. Combats, strategies, you name it. They have shown significant improvements in every aspect of the game and overcame the criticism that they are one of the weak links in this event. Global Esports XSET was 25th in Week 2's Pick'em Challenge and 20th in the weekly kill point MVP. But out of the 68 points that they acquired, 52 of them were kill points, and they were crowned as the weekly kill point MVP. 其实我们队其实每个枪法都不错，但是只是之前没有把握到一些机会，而且还有一些决策上的问题，所以我们可能没有那么的具有攻击性吧。然后我们现在目前是已经找到队伍的那种打风，然后什么圈该怎么打，其实我们现在都已经慢慢已经越来越好了，对，然后期待我们。Danawa Esports made their presence when they conquered Virtus Pro in fights for the loot spots. They were considered as a front runner in Week 2, but unfortunately they finished in 14th place. Heroic, who finished 5th in Week 1's weekly final, struggled throughout the week too, and finished at the bottom of the leaderboard. They really need some points to make it to the grand final. So, let's see whether they can bounce back in Week 3. A lot of the picks were wrong in the Week 2 weekly final. The 4 teams that got the most votes failed to qualify for the weekly final, making more than half of the votes automatically wrong. Furthermore, the competition among the upper half was very fierce. Hence, it wouldn't be an overstatement to say that the top 8 teams were in the race for gold heading into the final match. As there aren't many chances left to vote, you've got to think twice before casting your votes. Let's check out Week 3's current poll. Gen G, who seemed untouchable, have finally slid to second, and Virtus Pro is currently at the top. We have to see how the weekly survival pans out. But if you've been following the rise of the underdogs, you may want to keep an eye on the Global Esports XSET and GNL Esports. In the weekly kill point MVP poll, New Happy is currently holding on to the lead. Will Global Esports XSET, who emerged as the top dog, be able to dominate New Happy and show us more explosive plays? Week 3's Pick'em Challenge closes on December 11th at 6 p.m. Korean Standard Time. So, make sure to cast your votes before the poll closes.
We'll be back with the most up-to-date news next time. Welcome back. We have just 2 more matches remaining here and 2 more chances to get yourself into that weekly final. It's down to the wire for a lot of these guys. And I don't know how this is going to fall because we've got so many teams that have already been in these podium finishes, not quite being able to round things out. One of those that's got themselves almost 5 podium finishes now is Buriram, and way up there in terms of the kills, in terms of technically in inverted commas placement points here, Jordan, that we've seen so far, but just not able to eke out that very last moment. Yeah, I mean, it is a little bit of a bait though, because they've obviously played as many games as literally anyone else has in this weekly survival. So that is inflating things a little bit, but I agree with you. I mean, their results in
in general this week have actually been relatively consistent. I've kind of liked it from that perspective, but it's just not coming together for the wins, which is kind of unfortunate for them because they're sort of teetering on the precipice of being able to actually go straight through to the grand finals if they were able to qualify for week 3. The amount of points that they have right now definitely doesn't set them in a safe position, sitting at 78. I definitely see that getting overturned, especially considering the amount of teams that we have, that are sort of sitting in that area that have already qualified through to week 3. But I almost feel like, I don't know. It's weird to say the word deserve, but I do feel like Buriram has kind of deserved the ability at least to fight for this third week, right? Because they have. They've been in week 1. They were in week 2 finals. And, they look like they're definitely competing hard. They look like they deserve to be in week 3 finals. And if they make week 3 finals, arguments can be made that they maybe deserve to be through in the grand finals. But ultimately they're not getting that win on the board. So, you can't really throw or bandy that word around if they're not actually being able to get the result that's required and stipulated by the format. So it would be a bit of a shame for me, I think, if Buriram did miss out on playing in week 3 finals here because, they definitely are in a good launching position to make it through to grand finals. But, again, them's the breaks, right? That's just how it is. Yeah. Clover, any thoughts or anything that you want to talk about before we go into Miramar? Yeah, I mean, obviously, Buriram's been a big team that's been on my mind because the consistency they have been making it in the late game. There's probably, I think, 3 teams that have had a very high average placement in terms of all the games that they've played, whether they've been here for a long time or just coming in. FaZe, Buriram, Sonics, 3 of which that are average scoring placement 7 or even closer. Some of them, getting in that top 5.0 just because they've consistently making the late game, and that's what makes it so heartbreaking when we see them time after time again, coming some close to that chicken dinner, but not quite getting where they need to be. So as we hit that penultimate game, that's where my thoughts are, is if one of those 3 teams might be able to make it work. That's right. The penultimate game for the penultimate match. That is time as we now move on to the desert here once again with all of these teams. There are some big names that still not found themselves in this weekly final, and they've got to make it happen right here, right now. Let's go, Xenox and Chunks. Саясаа цаанаа зөвштэй ингээд өнөөдрийн 5 дахь бишээ 4 дахь тоглолт. За Кипагийн тоглолтоор орж ирж байгаа юм байна. Нэлээд удаан хугацааны завсралгаа явуулж та бурхан хэдэн минутын завсралгаа авчив та. Хэлээ та хэдэн минут байна? 25 минутын завсралгаа. Амар удаан явуулаа яварч. Ихтэй эргэд ирсэн. Айгу. Мартаж амьдэрлээ. Трафтгийн гейми стилзэн капитан гэдэг техник 7 хоногийг авраг мөн ингээд ингэ явж байгаа гэснээр аричтай. Зя арлаас хойшоо сатлаа татсан дайраг байна. Кипаяс ластерс утсан. Манай за одоо ингээд сүүл 2 тоглолтоор Sonic Exchange 2 GG л гэж орж ирээд байгаа юм да. Одоо сүүлийн 7 хоног weekly games, weekly final-ыг бол асарга багахгүйгээр харна гэдэг жоохон горигтай л. Финал руу орддог баха. Дорхгүй л үдээ ч дорохгүй бол бүр дүүр нүлэмстэй. Харамсалтай болно шүү. Shark ажил Predator ихтэй тоглолтоор нийлээр тонсон. Найдагс жаалж нь бод цайлан байна. Өмнөх тоглолтын тэр гүүрний отлыг Эстер хэрхэн яаж нийлсэнийг нь харуулж байгаа шиг байна да. Нээж өдөөд ардаас нэг меркил авсан шүү дээ. Амар урд тэр дорно.
Яг өөр нэг л дуудаад ороод ирсэн юм шүү дээ. Тэгээд нэг нь FK-д жоо дардаас нээд нь ороод хоёр тоглож салгаа гэсэн. Окей. Хоёр тоглолт гарчээ. За энэ дэр keep by багийн тоглогч нэг settings бол ер нь энэ гайгүй тоглогч нар бүгд ингээд DPI 1600-тай тоглох юм. Vertical 1, general 15, target 1 11-тэй тоглож байгаа. За ер нь бол энэ угаасаа эвгүй тоглогч л та өөрөө. Эми И баг капитан мисцэлцэн драфтинг сүүлийн тоглолтод хэлсэн болохоор богд амар нахт үзэж байгаа. За арай богд өртөө шөөж орж ирэх нөө. Өнхөө байдлаар ер нь чигтүүд орж ирэх нөө. Хангалттай. За pero энэ гэхдээ Срайл ээж жагаад харалч шүү. Final дээр гэж харалт яадаг үстэй. Харалдаг үстэй оноонод нь. Тад ямар ч жишээ байсан ч яхав те. Хамгийн өндөр килтэй явж байгаа 67 килтэй Фэз 100 явж байгаа юм байна шүү. Нийт 13 тоглолтоос бүрүү ардаас нь 61 килтэй. Жинж 6 тоглолтын дээр 27 кил. Уг нь килч сайн суулгаж байна гэхдээ чик идэж чадахгүй байгаа л гол асуудал байна да. Мамо pero вагаад байна. Эвгүй уулгаач та. Арантлаг аймаг. За Арантлаг аймаг үг нэг чиг идчих юм болов уу гэж их найдлага байж байгаа. Triple A орнотны дагараад ирсэн. Jax бас нэг give иддэн шүү дээ. Тэр Axlet мил маму мигц. Өрөө 15 матч тоглолцсон. Space Station 15, PPL 15, Pero 15, Ins 15, Jax 15, Milcircle 15, JNL 15. За корны миний Pero богийн Axlet-ийг салгаж. Корныг тоглолт орох юм бол бага бүтэн карьераа гараад ирдэг. JNL баг сүмх тоглолт ир тунцаа болохоор төвлөж байгаа сүүл хоёр тоглолтоо л сайн тоглолт да. Pero мил маму мигц. За торг бол ялчуу дааж одоо энэ торгод 4 баг орчин 5 баг орчин бол хангалттай 16 баг ихний торгод хуртлын сэр орж ирж байгаа Жинж баг тэр торгод бас торгороо явчихлаа юм байна. Захлаад. Чекэн дээр ер нь торгийн яндаа их чухал байдгийг. Тэр торгийн хаан багийн яндаа бас их шаардлагатай торгийн яндаа. Тэр байхгүй бол ер нь чекэн бол бага шигаа. MCG
MCG Circle Gaming 2-7-1 дараалал эхний тоглолтоор чекийн залдарт баг шүү дээ аваг нь. Дааж одоо тэгээ сүүлийн биглэг геймсийн эхний өдрөөрөө чекинд чаддаггүй оронд нь Navi чекиндээ гарав чихний тоглолтоор хамгийн эртэд. Яаж ч цуд явсан тэгээд ламдрын штэ. Pero багсны тоглолт шаалтсан. Тоглолт хамгийн ихний гэлэг ер нь бол Pero баг дээр. За Sonic Spin ихний тоглолтын тилт нь стил байгаа болоо. Нэг тоглолтоос хойш ер нь юуны тоглолт Sonic-ийн тоглолт амар ундарчлаа шүү дээ. Яг таг мэддэхгүй нэг иймэрхүү сонирн байдлаар явсараа галуучаад байгаа. Хэрэгтэй. Яа дараа ч хоёр дахь дөрөг гарч ирэхэд бэлэн болсон байна. Энжи. Яа, машинаараа би авлоглол энэ барьста гоё болчихно. Юунэл. Перегрэт шин BBL спорттой тун орох өнгөрөд. За BBL мөн ихтэй 7 хоногийн bottom Averд гарч ирсэн шүү дээ. Кипа их ч бүр ихтэй 7 хоногийн weekly final-ыг бүр тэргүүлж гарч ирсэн баг нэгдүгээр оройн дараад $40,000 эзэн болсон юм баг. Даач үрэх юм одоо ингээд өнөөдөр юм 15 тоглолтоос 15 дахь тоглолтоос орж ирж байгаа. За өмнөх 7 хоногийн 2 дахь 7 хоногийн weekly final-ийн арга тийм Liquid-оос бол аль ихтэй өдрөөрөө чекиндээ гараа авчихсан. Virtus Pro Liquid-ийн Европын багуудаас ер нь баг энэ жил авраг гарч магадгүй болов гэж миний зүгээс яг бодож байгаа. Арга гарах хаа. Яа бро. Хэрвээ бро гарчих юм бол 2 Таиландаар хоёулаа гараа авчихна. Тэгэх юм бол сүүлийн 7 хоногийн weekly final бол Таиландууд дээр бол үнэхээр гоё. Бүр үзээтэй тийм юу гарах бах. 2 баг орж ийнэ гэдэг чинь аль нэг баг нуучих юм бол яд нөгөө багад нэмж авчдаг. Одоо манайх ч нэг одоо бид тэр ганц слот авч хэрэг ордог болох юм бол тэр бага үхэ хатан дэмжин шүү дээ. Тэрнээс 2 багаад ингээд солбоо дэмжиж ийлэх амар байхгүй. Нэг төрөлөө очих юм бол үлдснээг дэмжээл. Яа. Sorapio айныг сестер
Яали. Надад ч 2 дөрөг шагнаад дарж 3 дөрөг гарч ирвэл. Харж. Ой нэг тийм часисэн тоглолт байдаг шүү дээ. Яг нэг тойргийн яндаан дээрээс одоо энэ keep page баг ихний тоглолтоор чек гэж магадгүй гоё яндаах юм бол хангалттай чек гэдэг гараад ирнэ. Тойрог явж байгаад нааш RNG-эл рүү тойрог татагдаад лосын захын тойрогд орсон байна. Лос руу бас орох боломжтой болов. Тэгтээ их багууд яг одоо нэрэг талаараа орж ирж шүү дээ бүгд. Ой, гот мёх, бүрийн багаас сумтарчлаа. Пёгийн кил орж ирээд. Пёч уг ингэж задгаа килмэл зулгаахтаа сайн л да. За энэ Вестерийн доогуур Энерги сойрын доогуур Space Station гэмгийн 3 тоглож ирдэг шин. Замаар явж ирж байгаа. Уг нь эвгүй спрейдлээд стрихний бодолтод. Яг сайхан цих орлоо. Би тэр нь. PlayStation Gaming. Мөлцөрклэдэг харж. Яартч дорж Space Station гэдэг бод. Даа үн. Яг атлын бодо ширэн зэв шин дээрээс нь sharp shot-ыг салгаачлаа. Яа ямар азгүй юм бэ? Бүрээрээ бас 2 тоглож алдсан. Эс залгуулад баг отол тийж байгаа юм уу? Одоо скучк дахиад нэг машин явах хэрэгтэй тэгээд хараа зүсээд тэгээд эдгээр 3 машин 3 тоглогчтойгоо ордоор байц. Сүүлийн тоглогчид дээрээс нь Sonic сургаачлаа. Харин тэг сүүлийн машиныг хүлээгээл хаач ч үгүй хараа байж хат тийж ирчлээ те. Ногоо болтоо гэд. Эвэл ургаач орох ингээд хараасаж. Яа, MCG-ийн самар барагдаад бүрээ хийдэг гарагсаа байдаг. Зэндэрэ 2x-тэй Scar ой жинжи унж болохгүй шүү дээ. Эстер гол нь амьдрын шүү зураад. Тэрээс оннон гэсэн тим ирээ ерөөсөө байхсгүй шүү. Жинжигээс тэр унлаа гэсэн. Яа хүүрээ. Растамар. Асараа салгаачлаа. Манай асараа жоо би мотой байна. За ингэ жинжиг орлоо. Оо гүнч гоё байрлал орж ирээд эзлээ да. Нааж горлоо. Яа, таарыг бүр ямар аврах татчихна гэх тээ. Тэм 17 аймаг болоо Dota дээр гараад ирлээ шүү дээ. 17 аймагчтай нэг төрөсний яг үнзээр тоглох нэ. Эндэр чи юм малтарчж байгаа юм уу? Arcangel-аас Vecine толжсаа лайлч бод 2 дахь дүүл за байсангүй. Хаац дүүлийг зөрүүлж авч байгаа бол яг Arcangel Predator-оос 2 тоглож үлдсэн. Vecine Street-эн дээр батламжийн тоглолцсон ирж байгаа. MCG-ийн тэнд баларч байна. Тагаас тоглож үлдчихэж. Space Station-гээс 3 тоглогчтой. За энэ ер нь явцдаа яадаг тоглолтод гарч ирэх гээд байна. Feds Staff-ээр хойлоо үлдсэн. SSG гэдэг бодоод эхэлж байгаа. Машин дээрээс drive-by хаад амар зөрөгтэй орж ирлээ олдсон. Тэрүүтэд бүксэн дээрээ бүлэнжиг ярьжсэн чи Rotten Days Gustav өдрөж ноклооз.
Физагаас яг ганц тоглогч үлдсэн. Фикс ганцаараа. Таашин дээр цаараа өөрөө жоохон балдарч ах шиг байна да. Тэглэв яхаа. Сайди шинж пио иноныг сойр. Физ фиксэн дээр үлдэж байгаа. Кенэнэ бирилэн дээр физийн тоглолт чиг унгаад физог 15 төр орно 14 багийн 44 тоглогчтой. TSM FTX-д 2 тоглогчтой үлдэж байгаа бол Genji багаас баахгүй. Дахиад нэг тоглолт бохроод хоёул үлдчихлээ. Game of-гийн бүтээсквадраа, Keep бүтээсквадраа авч байгаа. Chicken ч гэдэг идчихдэг дээ. Тэр дэгрийн Destro руу орж ирээд Genji багаас дахиад ая. Мэнс Бүрэрам 14. За, Корокси барагдаж байна. Бүрэрам 14 дөрөөр 13 баг 43 тоглогчтой. Ая, танк ломоти ороод ирсэн. Сүүлийн легенсэс гүцээгээд тим мультициркл гейминг 13 дөрөөрөнд. За, Перогийн мингцэг гүцээгээд ардаас мамаг нохголж байгаа. What the heck? Яа, тавт дөрөг, шийдвэрлэх тавт дөрөг штэ. 11 аймаг дээр дата барагдсан да. Аяа, 3 багийн голд тойргийн төв татагдаа. Замынх нь яг хажууд үндсэн тавт тойргийн төвтэй. Keep-ай болторж байгаа юм байна. Game on дээрээс нь баг Keep-ай game on дэлж жагаад TSM FTX-ийг тоглолтосон төрөл 11 дөрөөр тасч магадгүй. Чаан гарагдаж байна да. За яжгээр өтөш 3 тоглогчтой. Raft King Stilzen Эми. Харин жижиг жоохон тойргийн давт байсан бол ууг нь хангалдаа. Хагалтай ч гэдчихдэг баг тойргийн давн дээрээсээ. Тэрсээ буруу алдаа гаргадаг. Ер нь бодоод хажижигийн хамгийн оргил уу ихтэй 7 хоног л ер нь үеэс юм байна. Rank decisionтэй. Тэгээд weekly final. Weekly Royal-ийн үед хамгийн жижиг дээр on fire гэжтэй. За PGC Рустамарыг салгаад авч байгаа бол Lilkos дээрээс нь Pipa ил утилити шүтэд байна. Stills-ийг ногтлоод авцсан болохоор Lilkos гард хор бараг kill хүзэх гэж оролдоод байж магадгүй. Харлаг амиг. За траймер шүү Genji. Пёгийн ногтнууд Inonex-тэй нэлээд дэс хоёр тоглож салгаа ажиллаа. Genji. За nice Pё. Энсэг унгаа дэс 11 дөрөөрөнд. Харин багийн 33 тоглогчтой. Харин багийн 33 тоглогч. Genji багсны 7 кил хийсэн. Pё 5, Inonex 2. За TSM FTX Alpha Mini Энд Пёг өрөөд авч ин. Тэр дээрээс бас Game of-ийн тоглогч нарыг зорох гэдэг нэг үү? Inonex-ийн 416. Биш мини уучлаар андуурч ин. Arcangel-ийн нэг чинь ч бас хэцүү болгоо ажиллаа та. TSM FTX Arcangel-аас аль нэг солоод тоосч үлдсэн. За Genji хоёр нь ингэж kill хугасалж явж байгаад гурал явж байгаад бараг тэр чигээрээ chicken дэж бас магадгүй шүү. Пё дахиад босцсон байна. Пё ч уус яалтч вертикал байна л да. 7 килээс нь 5 килэнд Пё ütсэн. Inonex 2 килтэй. Тэр ардаас Янлын Inonex-ийг ногтлаад килэнд баг хүүцээлээ. За TSM FTX-ийг унгааж байгаа ч гэсэн өөрөө зөрүүлээ ардаас тоглолтоос асагдчихлаа. За ингэ Genji багс хоёлаа. Дараа чинь 6 дээр хүлээгдэж байна. За хүлээцгээе дээ. За KPI. Ай.
BBL Esports Discord-ра, Keep-Up Discord-ра ер нь Discord-ра явж байгаа богд шүү. Jax ер нь энэ удаа Discord-ра явж байгаа баг Chicken Ticket ч гэж байгаа дөө. Жинэл төрөглөг орсон. BBL Sport-ыг баг төрөглөг орлох гэж барьж байгаа дөө тэ. Тэ нэрэ. Баг тэгж магадгүй хаа. Төрүүлж барьж авч байгаа. Яа, Зянас Эстер Акмокс олгоё. За дараагаар дээр босч ирээд Эстер дээр гүйлж байгаа. Тэр ихний гэлэг энэ тэр цаарлаг аим гүйжгээд авчлаа. Эстер ууртай штэ зүүн доор машин хажууд ханыг толж өвтөж байгаа. Тэр дээрээс Пио сүлийн гэлэг үзээгээд Game Home багийн 8 4 баринд. Genji багийн 11-т килж гисэн. Кил бол хамааралгүй. Гол нь Chicken. Энэ бол pointsтай биш Chicken рүүлээр явагдаж байгаа. EBLJ нэлийн оронд азарган байлдан болно. Харж л бай та хэдүүлээ. Genel Corn Heaven Americanог. За BBL Sport-ын код марко BBL Sport Genel-ийн Corn дээр нокорч. Corn ер нь нөхцөлд илүү юм байна дөө. Дандаа л ер нь дүүлээ дээ. BBL Sport өндөр хитэн ч удаа энэ хоёрыг таарч. 24 доллар. Тэр Smoke-тас BBL Sport цаашаа Space Station-ийн тоглогч нарыг барьд хэлсэн байна. Модны орд дахиад нийт тоглогч байгаа. Ротын тоглолтыг харъя. Ротыг бас басч болохгүй. Корн шиг болгооч. Эвгүй дүүлэн дээр болстой. Жинхэнэ гаргууд. За тэрхтээ дүүлээд 4 хчүүдэд дүүлдээд. Хоёрт дүүлээд харцсан. Жижиг англи дээр скил авах гээд бодчихно. За хоёр хогийг байлцсан гэдэг мэдээлэлээр Genel багс зүүн дараа дайрцаа. Тэр дээрээс корн орж ирэх Mitralos-ыг нотлоо. Тэр жорн гүзээж байгаа бол ардаас нь Heaven сүлийн гэлэг үзээгээд BBL Sport-ог 7 дугаар өрөнд 6 багийн 19 тоглогчтой. Genel-ийг 4 гэлтэй явж байгаагаас 4 гэлээс нь 3 гэлэн корн хийцсэн. Энэ доор роттой л дүүл үзмээр байна да энэ. Хой дүүл байна ойлээ. Гой дүүл гараад ирмээр байна. За энэ ч юу вэ? Genel-ийн 4 гэлтэй явж байгаа. Navix-тэй Setlarali, Even Smoke-лоо шүршээд тэр жирийг кил авдаг бол 10,000 жил ингэж боллаа. За Моллинд явсан. Even Genel-ийн зорилгоор орно. SSG багийн сүүлийн тоглогч дээр алийг битээ үнийхээ ордоор ороод л дэж тэ орд. Ажид нөөрөөг байсан юм байна. Тэрэлдэг бодоод. За тэгтээ хүнээ бодохгүйсараа тэр урдааг үжсэн кростэй тоглож алдсан байсан бол Keep-Up бүтэн мал дэр шүү дээ. За арлаг аймагтай Keep-Up компаундн дээр үзэлцсэн. Genji багийн хоёр тоглож стил амдэрсагаа топ 4-лөг ороод ирсэн. Keep-Up бүтэн сквадраа баг ихний тоглолтоор Chicken-дэд MCG болон Navi X2 багуудын нөгөө нэг юу байгаа шүү дээ. Ихний тоглолтын Chicken-ий баг нэмэгдээд 3 баг хийж идсэн болох гэж юм болоо. Яа. XP ярамдаг юм гоо тоглож мултарчлаа дайнд. Ахгүй тэр чигээр. Ярамдаг юм гоо санаас олгошоо ганцаар үлдсэн байна. Бидтэй 4 гэлтэй явж ирж байгаа. Jackson тоглолтыг харъя. Тэгш аюуг нээд ороод ирсэн сэтсэн лөө. Keep-Up-ийн Jackson ч одоо баг хотлоо олж энэ бараашгаа. Баг ингэж явж байгаа Jackson 2-4 Genji үжил бохон доо шоу. За гоё DraftKings-ийг зуурж байгаа дууссан. Эми зөрүүлээ трейдэн дээрээс. Шоу үзээс тэр 17 гейм гог 4-4 баринд. 3 багийн тоглолтын дээр Keep-Up багаас түндэ босож чадахгүй дээ 70 дээр гэмчээ. Үе Jackson-ыг нэг 2-3 мултмаар байна. Тэгээд ядаж Genji багт хүн тэнцүүлээд дуусахгүй болоо. Genji чинь Chicken тэхгүй бол гонигтай сүүлийн тоглолт жиж ирэн шүү дээ мал дээр. Жаахан үжин нэлмэстэй болоо.
Тойргийн гадаа хүн босдгоо маа. Ядаж босчоод өөр хүнд үхий гэж. Одоо ерөөдөө капитаны ногтой одоо тэр юу штэ. Хүнийг юун дээр өгөхгүй л ах 10 логийн. За кил болсон ч оноо тооцохдохгүй дээ. Ямар ч ялгаа байхгүй. За Jax-ийг л мулталмаар байна да JJ. Тэр дээр Эстер Асуратор rotation дээр баригдаад унаагүй болол энэ нэг ардаас бодуулдаг бол JJ баг ингээд дөрүл өвлдөд энэ тоглолтын дараа чек хийхгүй бол ингээд 3-7 хоногийн weekly final маань JJ баггүйгээр Sonic Sock-гүйгээр яа гонхтой PGC болон PGC аргаагод байхгүй. Тавчууд бүгд байхгүй доор чаларч явж байгаа юм энэдэр гэдэг энэ бас нэг талаасаа юм бодмоор байгаа байхгүй юу. Ингээд юу гарч ирээд өрсөлдөөн ингээд гоё болцсон байна. Гоё өрсөлдөөнүүд гардаг болцсон байна. Ялтчгүй. Цүн одоо ингээд 2-3 баг яригдтгаа болцсон байна. Тэ нөө 4 Angry Man, JJ одоо ингээд Sonic Monix гээд байха болцсон байна үнэхээр. Үнэхээр нөхцөл бүх багуу чанга тоглож байна. Тэгэхээр бол энэ PGC 2021-ийн тоглолтод бол үнэхээр гал гарч байна. За KPI. Топын лүүтэлсэн байна. Эйгүү. Дэм хийдсэн 4 гэлээ нэмий. Нэмий юу бол гачаа. Критикал амар тоглолт юм лээ бархан. Би өөр хараа шок. Нэмийг бариад авсаа савьёр. Нэмий унахаас өмнө Jax Steve тоглож чинь бацчихгүй. Гэсэн болол гайг байхгүй юу? Яг гоо ихтэй. За 9-4 Genjis одоо энэ бараг сүүлчийн боломжтой дараагийн тоглолт байгаа ч гэсэн. Одоо нэг 2-4 итгэмээргүй тоглолт хийгээд бод найл нь ягт үзэхгүй болвол жоохон нэг барьцаа алдвал тэгэл жижиг шүү дээ. Тэгэл энэ чинь бүтэн тэрэлд орж ирнэ тоглогч нарын оронд. Яхан тэр орж ирээд л. За SSR мини. Яа. За нэг хэсэг дөрвөлдээд үндсэн байрлал тэр чигээрээ Jax-ийн байрлалаад weekly final байгаа Jax орох нэ. Pioch smoke дээр гарч ирээд нэг хэсэг дөрвөлчдөг юм болол. Стар удлаа штэ. Тэгээ Pioch бас нэг smoke-ноос тойроод kill хийвэл хий шүү нэрээ. Тэгээд Jax чинь энэ боломжоо алдахгүй аа. Яг тавьж байгаад нэг хөлөө атгах чагаад нэг үзэх баг. Энэ тойрог дээр Genji бүтээск одроос юм. За сүүлийн хэлэг яллагаас гүцээгээд Genji баг 2 доор 2 удаа боломж алдчихлаа Genji. Ингэснээр Jax-угаас сүмх тоглолтын идэж чадаагүй алдсан чиглэл энэ тоглолт нөхөж орж ирснээр. За weekly final руу орохыг авч байна. Ингээ сүүлийн тоглолт ерөөдөө үлдлээ да. Яа сүүлийн тоглолтоор Sonic Genji юу? Скол арай өөр байгаа. Sonic Genji орохгүй байгаа нь нэг талаас ашигтай ч юм шиг. Genji одоо ингээл weekly final сүүлийн тоглолтоор бүх юм шийдэгдэн. Асуураага угаасаа ингэж байх. Асуураач жоохон бий бодлоо л та заа. Ялцч харагдаад амар хурд байна. Thank you. It took them 15 games, but they do get themselves the chicken dinner here to be able to move on to that next position. And for them, this is very important here, of course, Elvish, because they were one of the bubble teams. 68 points in the previous weekly final means now they can start getting those points to push them up into that top 12. Yeah, they really are teetering on the precipice, aren't they? They were actually sitting in 13th overall coming into this week. So they were definitely one of those teams that was in a position to walk away with a direct qualification through to the grand finals if they had a good week 3. And to be honest, it was looking pretty dangerous for them. It was looking like they might not even make it into the weekly final. You know, they had a bunch of, like 12th, 11th, 9th kind of places so far. Yeah. They've been playing in this weekly survival since game number 1 as well, so they've had no shortage of opportunities. And
only in the last couple of games have they actually managed to make it on the podium. They had a chicken. second last game, 10 kills. They do manage to convert the week here. It definitely hasn't been a consistent run from GEX so far in week 3. But as we have said many times, when it comes to weekly survival, consistency is not necessarily key. You just need to have that one big game and get through to the finals, and then who knows what's going to happen. And that previous second with the 10 kills, almost a prelude to this scenario here, Clover, when you look at it. I mean, they took out Gen G on their way through to that 10 kills in second place. And now Gen G meets them in the final circle again, and GX is able to win it out. Yeah, GX, excuse me, has absolutely stepped up their aggression today, really throughout the whole week. We've seen, I think, probably one of the better performances from them out here to see 9 kills compared to Gen G's 11, but you know, it's been deserved. I mean, they're taking fights, they're winning fights, they're really bullying their position for where they'd like to be. Obviously, that in-game was a little bit slow, but it was slow and calculated because they had their attention split. I mean, you saw that Savior was really keeping a watchful eye on what was happening with KPI. They got that opening knock onto Silzen and then kept the pressure going up until the very end with Emmy. Meanwhile, Pio and the rest of Gen G, distraction for the rest of the team out to the south. So they were really careful not to get caught off guard by any one of those teams there. Now, on the flip side of that, I mean, with Gen G, they played that one a little bit slow too. I think at one point when we were watching, somebody had even said, you know, they waited a little too long to take that rotation. I think that was a bit true. They kind of had their attention split and really ran out of the resources to come back and play that field in their own regard. So at any point, I think one of those last 3 teams could have taken that victory. I mean, it would have been awesome to see KPI come in and win their first match, but it just wasn't meant to be. I mean, the circles were definitely helping them out in that regard. And, yeah, as you say, kind of maybe a bit slow over towards that west against that fight, but that's how that's going to break down. Gen G must be absolutely fuming at this point, John, looking at how they've played these past 3 games. I gotta say, I mean, if it sort of feels a bit like what we saw from Sonics last week, you know, so many second places, so many opportunities and chances, and there's no doubt that they're playing well, but they're just not getting the reward for it. A second with 10 kills, they had 12 kills in an 8th place, and then obviously a second with 11 kills as well. I mean, it's the amount of kills that they're racking up really that stands out, but not only that, the fact that 2 of the last 3 has been a second place. So disappointing for Gen G. 1 game to go. And their masters as GEX will be interviewed as they move on to the weekly final. Let's hear from them. PGC 2021 위클리 서바이벌 3주차 15번째 매치 함께 하셨습니다. 남은 2장의 티켓 가운데 1장의 티켓을 가져간 팀은 글로벌 e스포츠 엑셋이었고요. 저는 쩐난 선수와 인터뷰하겠습니다. 니하오 쩐난, 꽁시꽁시. Congratulations. 오늘 매치에서 정말 자신감이 붙은 파괴력 있는 경기력을 보여주셨던 것 같습니다. 어느 부분에서 승리의 순간을 예감하셨을까요? When did you feel like you will win the chicken dinner tonight? 那你是在哪一个时候有知道说你们今天会吃到鸡呢？其实今天我们队伍其实都有打到尾圈，然后我觉得我们今天状态都有火热，所以我们今天觉得可以吃鸡。 일단 서클을 잘 받았다고 생각을 하고요. 그리고 우리 선수들이 상태가 너무 좋아가지고 오늘 치킨을 먹을 수 있었던 것 같습니다. 정말 글로벌 I think the circle was definitely on our side today, and we were definitely in good forms to earn a chicken dinner tonight. 굉장히 현장에서 인사성이 밝다는 소문이 있던데 쩐난 선수 혹시 특별한 이유가 있으실까요? GEX is well known to everybody for being so kind and saying hi to everyone. Is there a particular reason for this? 那有什么特别的原因吗？因为我们队都蛮喜欢跟人家交朋友的，对。 일단은 저희 선수들이 팀원들이 다 친구를 사귀는 걸 좋아해가지고 그런 거 같았습니다. 아직 안 친해진 선수들 가운데 It's because we like to make friends with other teammates. 有没有就是你想要就是认识 If 的 there 选 is a 手？ particular team member that you would like to build friendship with, who would it be? 알아보고 싶습니다. We would like to get to know everyone. 엑셋이 위클리 파이널로도 진출하게 됐습니다. 지난 위클리 파이널 1일차 1등이었죠. 정말 엄청난 경기력을 보여주셨는데 이번 위클리 파이널도 자신 있으실 것 같아요. 어떤 경기력 보여주실 건가요? What kind of performances can we expect from this week's weekly final? 那在这个礼拜你们可以说一下感想吗？一句决心吗？我们就依照我们现在的状态，然后打好做决赛。
일단 저희가 해왔던 걸 계속 해내고 그리고 상태를 좋게 해가지고 계속 이번 주 잘 끝내도록 하겠습니다. We will do what we've been doing so far and get in good shape in forms to be able to complete what we can do. 계속 저희를 응원해주신 팬들께 너무 Please send a 감사드리고 message to 저희가 your fans. 실망시키지 않겠습니다. 네, 쩐난 선수 인터뷰 We'll do our 감사드리고요. best 네, and 다섯 not 번째 disappoint 매치에서 you. 승리하신 거 정말 Thank you. 축하드립니다. 시에시에. 谢谢。 네, 이렇게 해서 글로벌 e스포츠 엑셋이 15번째 치킨을 가져가게 됐습니다. 저는 Great to hear from Gex, and congratulations to them. I mean, GEX, I should say, but it's a silly acronym. We have got ourselves them in the weekly final. Brilliant stuff for them. They're going to be hunting down just a little extra points here to be able to push themselves into that top 12 and guarantee themselves a grand finals spot here. And John, you know what? Apparently they're just happy people. They just want to get on with everyone. So that's cool. Yeah, look, I mean, that's all well and good until you get to the grand finals. I think at this point, yeah, make friends, do whatever you need to do. But when it comes to grand finals and there's all that money on the line, all that prestige, then the whole party might go get down and dirty. And hopefully GEX can put up a good show in the weekly final so that they can get to that point. I think they're going to need to show a little bit more consistency when we do get into the weekly finals, though. It's been a little bit up and down from them so far in the week 3 survival. So I'd like to see them, you know, just get back up to a little bit more of a consistent basis. Jump through to those finals. Yeah, as we can see here, Clover, here's the Western situation going on. It's unfortunately for these two teams kind of holding each other here for so long, benefited neither. Yeah, I mean, this was really, I think, something that kind of cost KPI, right? They had to have their focus entirely on 17 for so long. And even a little bit of pressure from Gex there at the end as they tried to send Silson out to scout a position ahead of time, which unfortunately just didn't work out in the end. Now, I mean, you know, we kind of talked about the consistency of teams and what we expect moving forward. I think another issue here is as we go into the final match, there's the consistency between teams that haven't been performing where we want them to even this week. I mean, we've got 7 teams right now that have played every single match thus far this week, and they haven't really had much to show for it. A couple that we've brought up time and time again that have made it through the top, but there's been a couple in that list that haven't really gotten past the mid game very often. And I think that's the thing that's really troubling because that's not the kind of performance you want to bring into the final weekly final. For sure. And we might get a chance to talk about some of those before we actually get into that last game. But for now, we're going to go to a break. When we return, one more game, one more chance here to get into that weekly final. 다른 팀들이 지금 개판을 당한 건 아니지만 열망전이 지금 차가 기가 막혔어요. 차가 하늘 놀랐어요. Not in the back there what's going on with these fights, but a lot of eyes now being drawn to Oath. He has been taking a couple of shots, and these outskirts teams are now starting to get vision inside the valley itself, most notably from KPI. And you gotta give to Oath, they're finding a way to survive. What is it? 천천히 가. 가. 와, 더다. 라이어 백. No way. He's just kind of scouting around. He's still way out in the distance. He's on the easy
even on the left side of the vehicle, and he's going to take this shot. Oh my. 往前走，看长条房。哎，卡住了，扣钱。这车停的位置就是为了保车而停的，扣钱啊！翻两辆，一辆，扣钱。这个可不能第一把吃了就奖励自己一把，这个没有奖励的空间。这不会想把它撞出来吧？这个摩托车能撞？撞！这个车吗？我觉得得撞一下，得尝试一下。能撞出来？不然一辆再撞。哎，可以，车头撞过来了。 Oh my god. High 着吧，自己的队友还能够。 山也上不去的。哎呦，哪有队友？我跟你讲，这个没车的队伍在这种赛事上，他都只能选择扎。等会儿扎的队伍，我们不说越来越多嘛？你看 VP 都扎了，就这个厕所，车要扎啦！这里我感觉有点危险。没了，血太低了。是的，好绝望，很绝望。 Oh no, they're gonna. Oh no. They hear him too. Oh, you gotta be kidding me. Dude, scared. Here comes the game of chicken. The ultimate battle for the win, and Sparrow there to clean it up. Gets the kill. Thunder 1. The situation has evolved. Saber's rise has caught the attention of other nations. I trust you are ready, but your tools need to be modified accordingly. The armory is open. Any weapon, any option, whatever you need. It's getting dangerous out there. Feel free to get creative. You'll need to, because you won't be the only operatives out there. Don't let them threaten the mission. Secure the sector and repel counterattacks. Extract or retrieve the package. And remember, Thunder 1. Put down anything that stands in your way. Thì đến với giải đấu lần này thì em cảm thấy rất là vui và hưng phấn hồi hộp ạ. Và thì mục tiêu trong giải thi đấu lần này của bọn em thì chắc chắn là sẽ nằm trong top 8. Nhưng mà bọn em vẫn sẽ cố gắng hết sức trong giải đấu lần này để đạt được mục tiêu cao hơn nữa. Dạ, em thấy đội tuyển Genji là đội tuyển bọn em cưng da chân nhất vì đấy là nhà vô địch PGC 2019. Em muốn gửi lời đến Genji là tuy họ là một đội mạnh nhưng họ cũng nên cẩn trọng với bọn em vì thì bọn em cũng không yếu. Tụi em sẽ cố gắng hết sức để đạt được thứ hạng cao nhất trong giải đấu lần này và mang nhiều tiền thưởng nhất về cho team mình. Đến với giải đấu lần này thì hy vọng các bạn ủng hộ cho team mình cái vote thật là nhiều để cho team mình có động lực. Việt Nam vô địch! One final game for our weekly survival here at PGC. In fact, our final weekly survival game of all time for the tournament. And we find ourselves now in a unique position where Baonam United were going to be coming into this game here. I've got Jordan and Clover to break things down. And this could be, Jordan, the earliest exits from the tournament as a whole. Never mind just this next phase.
Yeah, well, there is a very good chance we could be saying goodbye to our first team, and that would be BN United if they're not able to find the win in this game. The way it all works, there's a lot of math involved, and, you know, you can go and do it yourself, but basically you have to go and look at the kill points that they've been able to achieve in the bottom 16 games, and for BN United, they are at the bottom of the pecking order. It's obviously no surprises to see them coming in last here into week 3 of the weekly survival as well. But the situation for them, more or less, is win here or you're done. You don't even get to play in grand survival. You would just be eliminated from the competition because one team does have to get moved out of the competition at this point in time. And unfortunately, that is BN United. So the odds are really stacked up against them. I'm sure they know what they have to do, but finding it and executing it is going to be a different story. Well, look at them. They're in good spirits, it seems like, coming into this last game. And they're going to need to be Clover because, as Jordan explains here, it really rides on this. It has to be good. Yeah, I mean, it's been done before, right? Navi did it last week, getting a win on the game that they came in. KPI almost did it this last game. So we can't discount anything just yet, but it's going to be really difficult, especially because we're switching back over to Erangel, which is a map that historically a handful of the teams that have been playing their heart outs that also haven't made it yet to a weekly final performed their best. We've had some crazy military circles today that have kind of made that more difficult for Erangel, so that's something to keep in mind as we move forward to this final game. Definitely some Titans still here, not to find themselves the chicken dinner just yet. Gen G must be livid with it, even though Asura looks in high spirits coming into this last game. But it is now time. Erangel on the cards. Can BN United keep their tournament alive by making themselves a win here in the final game, in the final chance for them here, as we now head over to our commentators to bring you all of the action once again. Xenox and Chunks, take it away. За ингээд өнөөдрийн сүүлийн тоглолт 6 дахь тоглолт эхлэхэд бэлэн болжээ. Симонт, Ложи, Йонги. За таа хүмүүс сүүлийн тоглолтод тоглоод ингээд эрт унаарай гэдэг. За нислэг ч өөр ямар арктикал нислэг вэ? Намагийн дөрөг гарч ирээч. Нэг азаргаар. Нэг намагийн дөрөг те. Бүгдийг ингээд нэг юм алдаг тийм гоё дөрөг байна уу? Яа, хавар ортороо дур. Миний байжээ. Яг юм боллоо сонирхолтой юм байна. Тэ нэлээд оролцоо авч байгаа. Торг яа дараагшаа Северн Сталбер голын дээр гараад ирлээ. Ай. Торг чангана. Monaco United, Simon Lodge, Young Business. Monaco. Захны тоглолтоор чикэнд чиглээс. Monaco зайлд нэг ч дэшээ гараагүй. Нэг чикэнд чийсээ хэлээ. Залбираа сууж байгаа сүрх юм. Нэг өөрхөн чикэн.
За үзүүлэлт статистик мэдээлэлд ложи ороод кодс гаргаж байгаа. Энэ муу зайлвал кодс шид орч хэд гараад та одоо зайлвал. Энэ 7 өнөخت одоо эн чинь Бономын хідэн тоглогчийн сэлгээ орж ирвдээ. Боном л зайлвал гамдсч болов гэн нийт хөрх юм хайдаас өрөвдөх юм аа. Энд яац юм бэ? Тест оргаагаа ийцээ. Яа мөргөө ийцээ шүү дээ. Юу. Ямана зэстгоо. Их балмагдаар гэсэн чи Мерт стейшнд ороо ирчихсэн. Жэний логд тоглож тосчиг салгаад ардаас 2-1 хоёрыг ноколцсон уу юу? За нэгийг л ноксон юм байна. Гүү одоо хоёр дахь нокорчлоо смаш тэр. Корнер руу Мертиг толцон компаундыг тоглож ноклоо ийцэн. Аяа, цааш өстөнчөд тоглож ямар саг орж ирж байна. Аа, драбайд ч орж ирж байна юу. За витралс смаш 2. Яах юм бэ тэгээд? Ортра гшээ. Гонигта. Чэнэлээс Американаа босгочвол битээс квадраа болд гэдэг. Босгож чадахгүй. Одоогүй. Бодлаа л да. Хоторсон сэтгэл. Хоёр давхарлаа молли ороод ирлээ. Нэг давхарт өөр толчлаа. Энэ дээр нэлээд цаг алдчихад яалтчгүй баригдаад унчлаа. Юу гадуур дээрээ смаш тэр дүүлэг авцсан. Оо nice. Тэрэлээс Мерт 2. Болон дээр торлсон. Болонгийн англид бүтэн барьсан байгаа болохоор PGC спортын нэг нэлээд давуулчихж байгаа юм уу? Earthwell, Heaven. Смокло тулж орж ирээд корныг салгаа ижлаа. Смокны тоглолтыг харж исэн тоглогч бүр нэг ч байхгүй. Тэгээд бүтэн баригдчихлаа шүү дээ. Одоо яах юм? За PGC спортоос инженерийг одоо Метралаас болон Мерт гэсэн хоёр тоглогч та. 16 багийн 57 тоглогч. Тэгээд хоёрын эсрэг нэг Heaven ганцаараа. Корн л ер нь клатч хийчихэд идэг шүү дээ. Гэж. Корн нэг юуг тоглолцсон юм а. Тэгэл ер нь бол амар харагдаад байгаа шүү дээ. Юу? Юу ч тэгтээ бас юу босч шүү аа. Техник олчиг бол баруун шигаа шилчил юм. Oh, nice, so even. За тэгэл одоо ингээл Жэнэл баяртай болж байгаа юм байна да 3-7 хоног ер нь. Аль бол багуудаас нь баяртай. PGC спорт, Жэнэл аль нь л ер нь жижиг. Нэг л одоо Grand Survival дараагийн 7 хоногийн 4-р өдөр нэгэн болно. Weekly final болол яг Хасан Батсанд цогдоод дуусна байгаа шүү. Яаж юм? Амар зуураатай байлдаа хоёр тал болж шүү. Жэнэл хэвэн.
Яг тэгт ингэж харж ороод байна. Сүлийн тоглол. Амар тэгтэж чинь багаж. Нуудан дээр Space Station гээд яа. За хэв ихтэй тэгвэл авцаач метролист. Одоо нэг үлдсэн PGC спорттой. Ийм ч барыг тавтаа зааш нөргөжлөх гэдэг юм шиг. Одоо сум гайгүй авчлаа гайгүй. Gentle Esports хэвэн 2 килтэй. Өөргөө явж байгаа. Нэлен зараас бодоод хэлсэн биш шүү дээ. Gentle Esports-оос Heaven за энэ дэр PGC Sport Emertтэй нэг үлдсэн. Алдарч shotgun-ы тактик дайрж орж ирэх юм бол Heaven суулталтай. Эсрэгээрээ зүгээр Mertийн shotgun-ыг нь хүлээгээс суудсан хамаагүй дээр ухааж удалтана. Тэгэхгүй бол арай л удлаа. Mertийн shotgun-ыг нөр дээр авах гэдэг. Гэтэ нэг shotgun байлангаа алдчих юм бол цэнэглэж явах хооронд нь яг одоо тэр 5 сумтай shotgun-тайсаа болохоор цэнэглэж явах хооронд нь юу гэдэг чинь зөрүүлээ трейдлэл бас болно л доо. Гэтэ шатраа ихтэй Heaven-ыг бол нилээ юу критикалд шүү дээ улаалгаад. Гол нь баг одоо Heaven ч гэсэн shotgun олох хаа да. Shotgun олоод арчигээд. Энэ shotgun-ы тактик ихтэй бүр яг жижигрэлээд энэ хэдэн тоглогч нарыг. Юу нөхөр shotgun-тай тоглогч нараас айч. Яг гадаа нэг тэгтэхгүй. За заварж игээ салж байгаа мудаа баг 2 дээр гараад ирлээ. Баг энэ байрал дээр бүхэлд нь 7 минут байлдчихлаа. Энэ л болон PGC Sport-ийн. За Torix-тай за залуусаа харж гинөө Genji төлөөд хэллээ шүү Torix. Харж байгаа сте бүгд. Genji-гийн Torix-тай одоо Vences-аас Torix-д орчлаа. Энэ хоёроос аль нь чиг гэдэг юм бол доо. Нийт одоо ингээд 2 солоо тоглогч та 14 баг. Энэ 2 солоо тоглолт чигээр тоглолтод оролцоод байна. Явж байгаа тийм үү скол зөвхөн болон тоглож өвтчдэг учраас байлдаанд тэр нь бол оролцдоггүй. Амар олон баг өртөш орж ирж байна одоо. Бономоос гадна тэгэл тойруулаад 2 3 баг өртөш. Энэ баг өртөшнүүдийг бас яхад харж илээ. Амар Sonic-ийн мим гоо. Ингэж явж байгаа малтарчихгүй гайгүй баха. Тэр драфтгийн хүнээ өөрөө мөрөж жоох юм. За Heaven 2 солод тол шорондоо стил үлцэр. Энэ үлээг л анда. Өрөөгийн твэзээ фазс таймер авах явж байна. Өрөөгөр өтөш нэг гэж бодлоос нь бодож байгаа юм байна. Шин дээрээс соголдог ч гэсэн өөрөө зөрүүл унах магадлал өндөр учраас ер нь их тэгээд ингэж ил болж уршиж тэрэггүй шүү дээ. За тэр тийлтэн цаанаас миний идчих шүү яваг. Ер нь нэг жоохон өгдөг чангалаа л. Яа минь ингэж явж байгаад нэг балардгийн юм да. За одоо ер нь би ганцаар явж байгааг нь мэдсэн байна да. Sonics шууд л очоод боломжит байрлалыг эзлэх гээд Pyoгийн байрлал үрж байгаа. Асуура. Үе хамт ирээч. Нөгөө талаас нь 2 3 тоглогч Putesco-дороо дарж байгаа. За энэ дээр Genji унах юм бол ойлцохоо зүгээр. Тусламжаар тоглогчдор ялцэр Ironix ганцаар анчтай тэгж удаан тэсэхгүй шүү дээ. Хоёр талаас нь зэрэг тарих юм бол төгсөд угаасаа. Ихний доолч тэр мен дээр дүүлдчихлээ. Ironix 2-д дүүлээ. 3 дахь Ironix. Хаана байна Sonic? Ironix юусоо welcome нэг эсрэг дөрөв шүү дээ. Яаж байгаа юм бэ Sonic-ыг? Байхгүй шүү дээ. За баяртай Sonic минь. Ингээд Grand Final бишээ. Grand Survival-аар иргэд уулзцгаая. Болоог байна л гэж чинь ерөөхдөө PGC-ийн аваргааг бол. PGC баг арай сул байна гэж унгаагчлаа энэ Export. Унгаахтаа 4 эсрэг 4 байлдаагүй 1 эсрэг 4 дан ганц Ironix ганц шаакны байрал тойроод байлдчихлаа.
Болоогүй Sonic гэсэн баяртай. 3-7 хоног ерөөсө weekly final-ийн хамсар зуусангүй шүү дээ. Тэр чигээрээ л ерөөсө баяртай болчлаа. За Genji Events-д жинхэнэ яс эвгүүдүүлэх гэж шүү. Яг нэг бүхс чангараал нэг ёо Урста тэр юу боллоо. За Genji дээр тойрог татагтаар нэг те. Эхний сквада өвтөн гарч ирээ гацсан. За энэ ер нь Genji чинь сүүлийн тоглолтоор нэг эвгүй чикэн тгэл анда. Халаа. Энэ нэг сектор нэгс өдрөг л авч үзэж байна. Би машин дээрээс алгаач шүү дээ. Ингэж дэлчхэн жорж ирээл баг. Зэрэг дайрахгүй тэгээд өө хоёрын тайминг бас гоё. Ажиглаас насраа удаж өгöd. Яг трахарж яхад нь ээч үнийг ажилласан энэ нэгсээс. Яа, бүр ингэж амар өөртөө төгс сэтгэлтэй спридж шүү дээ хүн. Алж. Ийм л байна. Эсэндээ Genji-гийнхаа. Тэр мим л холгаач л байхгүй юу. Зөвхөн зэрэг орчихгүй тэгээд далжиж машинтай трайфа хийх гэж байна. Ганц өндөр хитрхи бардчлаа л та тэгээд. Өөр амар зориггүй госчлаа. Энэ нэг сажид талдан зөв шавшаа ийц. За физик кроссны тоглогч. Програмаас нордор тоглолтын эртэ дууссан. Тэр нийт баг Густав орлоо та. Густавыг ер нь ургаад авчвал физикийн жижигчдэг да. Авчлаа бүр хитрхи зашаад авчлаа. Густав их офф тоглолттой. За BBL Sport-ийн сүүлийн тоглогч Мертик Арканч Predator гэсэн байгаа. BBL Sport-аас 15 дор өрнө. Тэгээд хоёр талд орж ирэх Koraxi Gustavыг ноколж байгаа бол килээ тэр доорыг үүсгээд fix төрүүл эд дээр дүүл авчлаа. Утга барилтаар бол яг одоо fix болцсон байгаа байна шүү дээ. Хүний тооны харьцаа 4-2. Яг 3-2. Програмаас ойяад баг дүүл авчлаа гэж бодож суужсэн чинь зөрүүлээ шавшаа ажиллаа Koraxi. За ардаас нь God Mio Vetsig унгаж аваад Fence Clan багаас Fast Face ганцаараа 0-4 дотор буцаагаар авчлаа. Нэг дараа төрж байгадгүйгээд. Энэ нөхцөлд бол Fast Face-д ямар ч юу байхгүй. Pop нөлөөлөдөг байхгүй. Дагац хаалга хашижсэн машин дэлбэрээд гараас урчлаа. Драфтгийн альжид боцын нэдэлсэн. Багчаа ямар амар таймингтай капитан дав өсрөө ороод ирвэ. За ста капитан драфтгийн 2-2 тоглолт орж ирээ. Archangel Predator багийнх нэг 14 дөрөв өрөнд. Defense стилийг одоо бол бүрийн багтаа 1-3. Аяа. Убүрцгийн Free Fire ч шүү. Ивай. Оо, 4-6-аар лооч бүтэн шавшаа ичлаа да. Тэрс юунээд тестийн брил Кипагийн капитаныг бариад авч байгаа. Кипагийн тоглогч аяа Draft King хамгаалтан дээрээс тулаад орон дөрс нэг тоглолч бүтэн гүцээ хийж байгаа бол нөгөөд Game On баг 13 дугаар өрөнд. MCG баг дээр унж байгаа бол Bonna United-аас нэг тоглолч алдаад зөрүүлээд Kipay багийг Warehouse-д барил дээрээс бол авсаар. Kipay 12 дугаар өрөнд 11 багийн 35 тоглогчтой. Facebook-аас яг одоо Fix ганцаар үлдсэн. Fast Face алдчихлаа. Цус байхгүй bandage дараа яваад байдаг. Fast Face шидсэн бол урхаас өмнө ямар ч шидсэн молын зөрүүлээд програмаас нэг тоглож салгаж аваад хоёр талд адилхан нэг дайлал нь огтой байгаа тоглож босч байгаа болохоор дахиад 2-2 болох магадaltaй. Энэ муу Warehouse-ыг хараалтай л байна да. Ном дүүл авцсны ардаас SSG баг Space Station ороод ирсэн. Тэрнээ дажууд нь ороод ирж байгаа юм шүү дээ. Амьдэрчлээ. Орох хаалганы смоклцсан болохоор Bonam хувьд англи барьж байгаа нь илүү давтаа. Хүлээж байгаа нь ерөөд илүү давтаа гэсэн. Яа, смоктог бол өмнөд арчлаа шүү. Бүрийгээ Draxled смоктос бас ажлаа. Энэ Axled их эвгүй тоглогч шүү. Ингээ дандаа смок. Энэ ер нь смоктос бодож ургаадаг нэг хитэн нэг тооч гэлсэн баримж авсан тоглогч нар байна. 16 аймгийн тоглогч байнас. Дандаа смоктос. За Фазин Физинг хоёр тоглогч програмаас ургаж аваад Физог 11 дөрөв өрөнд. 10 багийн 31-ийн тоглогчтой. Bottom 16-ыг хэрэг гадсан баг маань ингээд тоглолтоос асагдаж байна. Харамсалтай наа. Бокснер гарч байгаа дээрээс нь харахад байгаа мó. За бүрүүгээдэг дотроос нь Genji орлохгүй. Энэ дэр пё за амар итгэлтэй салтсан байх шүү. Chicken тихэд байгаа.
Гин ингээд яг зэстэд ор задраад Bonam багс ганц тоглогч. Сүүлийн тоглогч нь Симоттой. Надад лоожгоос илүү нөгөөх нь Готес илүү дээр юм шиг санагддээ шүү. Bonam дэр за Space Station Gaming буруу тийшээ зөрөөлөг өвчлээ да. Смоктоо болоор баримжаа байхгүй бас хэцүү. Симатго Bonamаас буцаад зөрөөлөгээр авчлаа энэ муур болгонд ч байгаа юм шүү дээ. Төрдөг өшин дээр авч байгаа шавар. Яг чи түрүүний нэг слайд дээр төрдөг өшин шиг л харагдсан л да. Смокын дондор хоёр тал зөрчсөн. За Bonam гэжсэн чи Бурирамын сүүлийн тоглогч Godmio-г Пёс гүцэснэр бүрүү 10 дугаар оронд 9 багийн оройсон тоглогчтой. Space Station болон Bonam-ын байлдаа ордон тусчвал зарим багууд нь шантраа зөв сүүлийн тоглолтоо хайчиж байгаа юм шиг шүү дээ. Тэр дорно. Яаж ч тэнд байрлал нь стил төв байгаад байна. Жэнжи захалцсан. Таголлоо дахиад Jönel Space Station гэн Bonam-ыг яг нь warehouse. Тат дотор дахиад өвлчлөө. За одоо өтөлтөд зогцнуудаас авч байгаа даваалаа ороод ирсэн Simontin Nade Outless-ыг салгаа ичлээ. Яг тэр боксын дээр нь зогсч таарад хөрхөд нэг үг орчлоо. Байхгүй молц. Я Space Station-гийн сүүлээр тоглож чижээс Simotос гүцээс тарамжлаар Space Station-гийн стөр 8 багийн 27 тоглогчтой. Үзэлцэж чинь да. Хил костюмын дээрээс нь бодож өгж байгаа MCG-га сүүлийн тоглолтоо чиг гэнтэх гэдэг нэг үү? Яа, Зэнжи амар зөрөгтэй Bonam-ын байрлал, Warehouse-ын байрлалыг эслэхэд дайрсан. Смоклцсан байгаа болохоор шууд дайрч чадахгүй. Хоёр талд хүлээгээд өтөлөөдөө шидэт байгаа юм байна. Warehouse-ын ерний эслэхэд их амархан шүү дээ. Тог тэр нээд алдсан шүү. Нөгөө талаас нь TCM ихтэйгс мөргөж орж ирээ. Penta машин дээрээс зэстиг ноглоод Bonam манайттайгаас Simont газар үлдсэн. Гарч тойрч гарч ирж байгаа барыг Жинж огдромж магадгүй. Жинжигээс өөр баг нэвлэлээр ирсэн гэдэг мэдээлэлээр ерөөхдөө хойшоо барыг татчих шиг налуугаар тоглох тэгээд нөгөө талаас нь ч гэсэн ерөөхдөө дахиад өөр баг нэгдэх боломжтой учраас Жинжиг байлдаанаа зүгээр хойшоо татаад гарцсан зүгээр. Яг тэр Жинжиг баг дээр өнөөдрийн сүүлийн тоглолтын дээр Жинжигийн chicken dinner л чухал. Өөр ч юм алаа. Ерөөсө chicken dinner идэх хэрэгтэй байгаад байна. Идэж чадахгүй бол мал дээр баруун шигаа. Гэтэ Жинжиг бол үнэхээр хүлээж байгаа шүү. Sonic шиг даваад гараад ирсэн юм чи та алдсахгүй байлгүй дээ. TCM FTX дээр баг тоглолтоосаа чекин тул яах вэ? Хэрвээ энэ Жинжигийн байрлал энэ дээр мөргөд хэрвээ TCM FTX-ийг ямар ч алдагдлан унгаагаад гарч ирэх ирээд чек авцсан байсан бол дахиад өөр баг нэмэгдэлтэй алдчих хоёр баг байлдааны голоор тэр угаас хэрэг байхгүй. За нийт нэг соло тоглогчтой. Тэр соло тоглогч нь бол Bonam United багийн сүүлийн тоглогч. Warehouse-ны гадаа итж байгаа тэр тоглогч бол багийн сүүлийн тоглогч. 7 багаас 6 баг нь бүтээскодораа. За сүүлийн тоглолт учраас аль алинд нь шанс байгаа. Яг гой тоглож чадсан баг дээр нь л ерөөсөө чик орж ирнэ. За тэгээд сүүлийн галзуурж байгаа weekly 3 final ерөөсөө нөгөөдөр одоо энэ сүүлийн тоглолт явагдчих. Сүүлийн баг чик ингээд 16 баг weekly final дээр болсон. Яа, тэр ямар хувц гарч байгаа гэдэг. Бас дэлж үдэхгүй нэ би бол амар хэцүү дээр гараад ирлээ. За pero нэг хэлтэй Axe left me лидер. Гэхдээ хэрэггүй Warehouse авах юм бол нөхцөл дардаас нүүр баг орж ирнэ. Тэгэхээр тэр эвтэйхэн чимээгүй явж байгаа л барихгүй болол. Одоо ингээд хэрэг Жинж TCM FTX-т одоо ингээд байлдсан байсан бол тэр ардаас S-д ороод ирэн заяа.
Шакны байрал бол авах гэж дайрахгүй шүү дээ. Эдгээр шууд ерөөсөө байлдчихлаа байл галз байлдаан дээр нэмэгдээгээл 3 дахь жуугаар First Party баг орж ирэн. Дай би яг нүтэн дээр ойдор нэг арчлгүй хав гэсэн чи хараагүй юу? Харддгүй юм байна л. Тэ дугас харагдахгүй байж тээ. Юу ярьчих таа. Сараа тэг. Ай. За Bonam Simont 5 киллтэй. Хөрх юм залвал. Simont 5 байгаагүй. Солиор чинь 30 чинь. Буруу шүү. Буруу ирж шүү. Андуурлаа явсаа. За però MCG 17 амиг TSMFT Exchange Bonam 7 богод 6 татар хүртэл амьдарч маргаашийн тоглолт байхгүй шүү. За. Маргааш тоглолтгүйгээр шууд хагасан бүтээсээ weekly final 3 дахь 7 хоног хамгийн сүүлийн weekly final явагдана. Дараагийн 7 хоногор шууд grand final survival-аас ахуулаад grand final гэдэг нийтдээ 4 хоног. За яг grand final нь тусдаа 3 өдөр, survival нь 4 дахь өдөр буюу яг final-ийн өмнөх өдөр нийт 4 тоглолт. Эхний 4 чиг ийдсэн баг дэшээ grand final руу явна. Тэгэхээр бас нэлээд гоё тоглолт гарч ирэх байх гэж найдаж байгаа. Хамтдаа харцгаая. За Pyoge Mall TSMFT-ийн пүр дийл ороод ирсэн үү? Яа, TSMFT англ нөжөнжигийн пөргөлт ирж байгаа шүү дээ. Жинжиг гоё тайминг гоё бариад зүйлийн боломж алдаж болохгүй шүү залуучуудаа. Бид өргөлж та нарын талдаа гэж. Би өргөлжих юм шиг орог. Бид биш. Тоглолт дуусаад 7 минут манайхаа 7 богийн тоглолт зүйлийн дөрөг дээрээс галзуу тоглолт гарна. Азарган байлдан болох ах гэж бодож чинь там гэлж чинь хойсоо. Сажинж TSMFT-ийг заал унгаач хийж гарч ирэх юм. Наранлаг аймгийн тоглогч дээрээс Nensest Multi дайчлаа шүү. Перогийн тоглолч бас дээрээс Наранлаг аймгаас зурж байгаа бол Circle Gaming-гийн сүүлийн тоглолч амжилтлагаар Наранлаг аймгаас гүцээгээд Circle Gaming 7 доор өрөнд Перо багаас 20 тоглолч үлдсэн захтаа Наранлаг аймагт үдэж чинь. Аяа. Заагүй шүү. Арчлаа. Бас байгаа. Ингээд нийлээд хоёр дэмжиж байгаа гэж байна. Yes, Ивата! Жижи! Ивэ, идорикс юм уу? Яа, тийм штэ. Мараас хоёрыг хооронд нь вайлтуулаа. Зимонт ирэхгүй шүү. Тэр вайлтуулцгаа тэр ноктогийг авах гэдэг. Сараг үцгээд идорикс тэр эднэр яа, муухай болчлоо. Жинжи гурлаа үлдчихлээ. 5 багийн 15. Ямар заяг үг. Тэр ногтой доолгч нь болонгаар ал явж таарах юм аа. Улгаач. Угс яалтч үлдээ. Хүн нөгөө цэрхийн уцаа болохоор тэр талд цэрхэн байж байгаа гэдэг. Гоорл амгандаа орох гэсэн чинь ямар гонхтой юм бэ? За жинж ихтэй ямар ч тач бүтэн сквадра гэж юу вэ? Амбагаар та. Хийж орон тоглогч. Бүтэн сквадр явж байгааг Lens TSMFT-ээс явж байгаа бид нар гоё штэ. Эвераусны дээр л гараад ирсэн. Дээрээс Перо багийн мамыг салгаж яваад Перо багаас 2 тоглогч. Аранлаг аймгийн сүүлийн тоглогчийг тэгц орцсон байна. Тэгээ завсраар бууцаар аваад сүүлийн киллийг нь яг сүүлийн шотыг нь мингзэс Перо багаас үзүүлснээр тим Аранлаг аймаг багийнхан 5 дугаар орон. За ингэ 4 багийн тоглолт дээр TSMFT-ээс Sense Genji болон Перо гэсэн баг 4 баг үлдчихсэн. Yeah, nice. Перо хасаад дүг. Перо тоглолтоос хасагдлаа. Аль тэр машин дээр цонхон дээр буудуулаад ээж яагаад тэр машин дээр хард стил корлоод байгаа юм бэ тэр артлаа 2 дахь тоглогч чинь. Хэн буудуулаад ах чи. Агааж явж байгаа буудуулаад ах. Үзээд өгмөр энэ манайхаа. Азарган. TSMFT сквадра, Nensest сквадра. За Перо бол тоглолтоос жоохон чадамжгүй болсон болохоор одоо TSMFT Nensest-ийн жинжиг гол нь TSMFT-ийг цаахан зураад өгөх хэрэгтэй. Гол нь өөрөөсөө Nens ядчих гоё байрал дээр гадна. Найдах дээр хөрсөн дээр нь татчих. Даваатай байж магадгүй тэр хадны ард орсон тоглолчийг Pyoge бүр нэлээд гачин болгож байна. За болонд 2 тоглолч гарч ирэн. Доороос Nens өтөлөд орж ирээ. TSMFT-ийг 20 тоглолчийг баллаад авч магадгүй тэр гоё найд ороод ирлээ. Тэр
Ингэдэг байхгүй. Хоёр дахь дэд орж ирээ. This Wave-ийг хоёр дахь салгаа ивчлаа. Ингэдэг юм аа тэр найдууд нь гоё штэ. За дүүк маань ганцаараа энэ дотор машин дэлбэрээд ямар ч хайр байхгүй. Тоор захалаад хүнээ барих боломжтой. Жинжи баруун дараад гоё шоткал орж ирсэн. Nice шүү. This Wave-ийг баларч байгаа. Жэнжи. Сүүлийн 7 хоногийн weekly final-ыг ядаж 7 сард өмнө нэг жоохон баясгамаар байна. Axe left ба дээрээс инстер бодлоо. Зүүн дарж явж байгаа Жэнжи дээр баригдаад болохгүй. Харагдчихгүй байдгийг бид нар пок төдөд байх болохоор тулж алгасаар арга байхгүй. Пёгоос амжилтаар Axe left-ийг үзэснээр Жэнжи багийн 10 дахь kill. Пё 5 kill, Inonix 5 kill тэгэр. SMF-ийн чек хийдэх 3 тавтаа болол Ensef 57, Жэнжи баг 40%-тайгаар 3 багийн тоглолтын төгсгөлийн байлдаа сүүлийн мөчүүд яг өнөөдрийн 16 дахь тоглолтын дээр эхлэх гэж байна. За сүүлийн моментыг хаттаа хараа. Тэр тэг зүгнэд лүгл орж ирээ гоё штэ. Би ардасны Zensi Scooch-гээ бүтэн салгая. Zensi-гээс 3 л өнөөдөр тэнцээд эхэлсэн. TCF-FTX-гээс 3 дугаар байранд ороо. Zensi-гээс 3 тоглогчтой. За ali Zensi 3-3. Аль нь ч одоо буруу алдаа гаргаж болохгүй. Zensi сүүлийн даваа энэ бол дахиж хайр гэдэг зүйл байхгүй. Рустамаар уулгаач AW-т явж явах юм уулгаач. Яадаг. Тэгж байна. Энсиг ерөөсөө дэмжихгүй байна даа мохон нөхцөл дандаа Zensi. Аяа, бич муу юм да. Аяа, nice step, Пёли. Трэ голон трэтиг үдэг шүү. Халаа ангилууд харж олон л та. Zensi нэг сүүлийн тоглолтоор сүргсэн тоглолт гаргаад ирэж 11 kill. Пё энэ нэг сар инхээр тэгдэг юм да али. Nice one well тэгэр унаад өгмөр залуу мэ. Дээрээс нь Пё флаг дээр ороод ирсэн. Октог гэлэг үзээд 2-3 батлаатай өсөрдөг жоохон буруудчихв. Агаар тэр амар олон бодолчлаа. Окрог үн ямаад амартаж. Яа. Иймэрхүү өндөр байрал дээрээс битээ үсрээ хэрэггүй шүү. Тэгэх юм бол амар удуулна. Энэ хоёр тоглогч, Zensi 3 тоглогч. Ташцстай л энэ нэгсэн. Пё альтрестрей. За нэг нь болоолгоцсон шүү. Нэлээд болоолгоцсон 2-1 Smoktos гарч ирнэ. Smok дээр тусаа дараа хэмжчихлээ. За али. Zensi нэгс өөр даалдахгүй штэ. Ой. За Zensi. Язрхан жигэтлээ сүүлийн 16 дахь тоглолтоор. Амарана. Inonix Pё яан гэдэг юм бэ? Нийт килний бараг хоцол 50% нь Пё 50 бишээд 60% нь Пё 40% нь Inonix ижлээ. 2-3% ерөөсөө асуур эстра 2 дээр хоёулын дээр нь байхгүй. За Inonix бүр шоктоос гарч чадахгүй шүү дээ. Амар баярлаг байд юм ч та. Амар олон боломжууд алдсан. Өнөөдөр чекинт боломжтой байсан. Эсвин баяртай. Оруу нөхцөл театр онлаа да. Пё нэгэнтэй галаа асаац байсан тэгээд. Алын хинч ерөөсөө унтраасан юм шүү дээ. За ингэ Zensi газарган чекинтснэр. Яа. Сүүлийн 7 хоногийн буюу 3 дахь 7 хоногийн weekly final дээр нөгөөдрийн хагас өдрийн тоглолтуудаар хасаа утсаны сүүлийн 7 хоногийн тоглолтыг Zensi үзэх нь өнөдөлөө. Wow. За цасраад энэ бүрстэ батлах гэж шүү. Хамгийн магшаад ирсэн. Толгой урстай хамаг цусаа боочлоо би бүр толгоолоо явж ирсэн. Юу л яалчгүй Zensi бүр 100% дэмжлээ дөрөвний нөхцөл байдал дээр. Энс гол нь ингэдэг байхгүй. Weekly final руу ороод энс ерөөсөө тийчдэг байхгүй гол нь. Ерөөсөө нөхцөл доогуур төрүүлээд унцдаг. Ямар ч тийм нэг юу байхгүй. Потенциал байхгүй амар тийм нэг. Юу гэмдэ нэг жоохон. Их дунаад өгчдөг гэх юм уу? Тийм уу та. Zensi ч эсрэгээрээ нөхцөл тойрог гоё гарчих юм бол энс тэр нэг weekly final дээр тэгсэн шүү дээ. Зайлшгүй амар ой даваатай тойрог төв дээр явж байгаа чиг наалтцсан. За ингээ Zensi минстэ сүүлийн тоглолтоор сүүлийн моментын дээр өстө үзэгч ард турнигаас өстө бүр нийтэд нь солонгосчуудтай бүр монголчуудтай бадсаж байгаа бүр нийтэд нь 30 болголоо. Яа хаалаа молоо сүүгд. Яаж форигж байгаа юм бэ? Сүүлд хизээ ингэж баг дэмжсэн бол мэдэхгүй байна.
come at that fight, and ultimately probably attributed to the win here. But I mean, as you say, they've been absolutely fragging out today. Yeah, definitely so. Яа. Inonix-ийн тоглолтод нэлээд арга шүү. Энэ дэр хэрвээ Inonix-аас ингэж тоглолт орж ирэх бол өдөр Genji багийн чиг байхгүй шүү дээ. Энэ бүр амар утсан шүү дээ. Өцөл дээрээсээ тий. Амар утсан ёо. Энэ таарсан. За ингээд дарчлаа энэ. Тэгчээм өссөн үлээсэн Genji-гийн чиг орж ирлээ да. Өчигдрөөс хойш зайлал Genji-гээ дэмжээ байжсэн. Надаас бараг хамаагүй илүү дэмжсэн байл. Би ч та Genji бол тэгээ онол оногтэй гэж одоо явжсэн. Өнөөдөр үнэхээр хараад эн чинь 2 3 тоглолт бараг чиг гэдэг боломжтой байж байгаа. Чигтнээ баруун шигээс авцсан шүү дээ. Нэг тоглолтын дээр Jax дээр 2-9 дөрвөлдүүлээд унтсан. Нөгөөх нь бас 2 дахь байранд ороод Genji өмнөх тоглолт дээр унтсан. Энийг алдсан бол тэгэл GG явсан. Ингэж тоглох нь одоо бар хэдэн ч хоног бүлээр 2 дахь 7 оны weekly final байгаа. Сүүлийн 7 хоногт багтаж байгаа юм. 3-7 хоног дараалж багтсан баг вэ одоо? Баггүй дээ. Liquid багтаж байгаа юм болов уу? Тийм ээ 3-7 хоног дараалж liquid багтцсан. You know, the job isn't done, right? It feels like there's a cause for celebration and all that for Genji right now, but I think they do need to sort of recognize that Genji 66 тоглолтоор гараа явлаа да. Really need to just reset and focus in on what's happening for the next couple of days because за Genji арч гээд татагаар 20,000 төгрөгийн донешн хийлгэсэн байна. Донешн хийлгэсэн арч лайн үзэгчтэй маш баярлалаа. За 14 кил хийсэн байх шүү болох юм нэ. Пүү азар 2 дугаар ойрон дэс 5 кил. Tismeftex уул. Яа угаасаа эс гоё тоглолцсон л доо. Tismeftex л. Тиймээс бол Tismeftex нөхцөл Genji тэгж бараад авч хил дураад болохгүйсэн. Амар гоё тоглолт хийсэн. Ингээл 4 цаг 5 тоглолт гэдэг чинь бас хоригж шүү. За өнөөдөр ингээд нийтдээ weekly survival-ing 3 өдөр 16 тоглолтын дор шахалт хийсэн. Үзэгч тавганд бас маш их баярлалаа. За маргааш явар нэг тоглолт байхгүй. Агсан өвтөсөнд weekly final-тай. Агсан оройны 6 цаг, бүтээсэн оройны 6 цагаар. Нийт хийсэн 14 киллээс нь 7 килл импё. Энэ 6 килл идэгч. Юу гэсэн үг юм? Энэ хоёр тоглолтыг асаачглын болоод нөхцөл чиг юм байна шүү дээ. Лестер асар 2-ын хувьд бол зүгээр яг спортын үр дээрээс тоглолт хийгээд байгаа байхгүй. Биочод бас давхар прогресс гадна ижил хийж явж байгаа. Sonics муулц шүү дээ. Яах юм одоо ингээд 3-7 хоног weekly final байсангүй. PGC баг байхгүй бол одоо Grand Royal руу ороо чиг идэж чадахгүй бол PGC аврахгүйгээр PGC-гийн Grand Final хийх гэсэн. Өөг ч одоо түүхэндээ ч баг Esports дээр өмнөх юу авч ирсэн. Байгаа юм зөндөө байгаа юм. Well, we do have an interview ready, and we'll look back. Тийм байна. Хэрэг данаа liquid. Окей. Moving on to the weekly final. Genji ч нэг дундаа засарлаад одоо ингээд орж ирж байгаа байхгүй. За ингээд Chicky Inonix 서바이벌 3주차 마지막 16번째 매치에서 승리한 팀은 대한민국의 호스트. 젠지였습니다. 정말 e스포츠 팬들이 열광할 수밖에 없게 만드는 그런 팀인데요. 젠지의 이노닉스 선수 만나서 인터뷰해 보도록 하겠습니다. 다른 드라마긴 칙니 한번 나올 때 маш их баярлалаа. За Inonix яриг сонсч байдлаа. 스트림 өндөрлөө 같아요. 그동안 정말 юу ярих та манай Inonix-가 이렇게 마지막 매치에서 치킨을 먹게 되실 줄이야. 운영법도 굉장히 세심하고 또 과감한 플레이도 너무너무 빛났던 것 같습니다. 그동안 어떻게 멘탈 관리를 해오셨는지 궁금해요. It must have been a very difficult time for you guys, but you showed a very detailed yet bold play. How did you manage your mentality for the time being? орчуулж чадахгүй юм л та гэж 생각을 많이 하면서 ерөөсөө дууг сонсч чадахгүй байгаа. Рим ярьж тим ярьж ингэж ерөөсөө боломж алга надаа. 터졌던 멘탈도 다시 돌아오게끔 된 것 같아요. 이노닉스 선수 오늘 We gave each other feedbacks and talked as much as possible and tried to mend anything that was our mistake. TSM 자리에 들어가려다가 마무리하지 않고 돌아 나왔단 말이에요. 그때 또 어떤 판단을 하셨던 건지 궁금해요. 그때는 it was you who wiped out both Sonics at ends. But after wiping out the TSM, you decided not to wipe out the ends, but moved elsewhere. Whose call out was that? 그렇게 오더가 날아와가지고 그렇게 하게 됐습니다.
정말 이런 꼼꼼한 운영법과 더불어 Pure knocked out Pero, and at the opposite end, I saw the kill log, and I thought I could revive him. 다 해주고 가세요. 일단 1주차, 2주차 You finally made it to the weekly final. What would you like to say to your fans? 못 보여드린 거에 대해서 저희도 좀 많이 아쉽고 죄송스러운 부분이 있지만 амар гоё тоглолт гарлаа түрүү. Genji дээр яг гоё хоёр дахь дөрөв мөргэн гоё татагтаа. Тэгээ сүүлийн дөрөв жоохон жиж ирсэн ч тийм. 감사합니다. 네, 정말 젠지의 활약 너무 기대가 되는데요. Our first week and second week must have been disappointing for you guys, but we will do our best in the third week. Is there any message you would like to tell your teammates? You wouldn't have chicken dinner tonight if it wasn't for me. 이노닉스 선수 위클리 파이널 파이팅 하시길 바랍니다. 응원드리겠습니다. 감사합니다. 네, 인터뷰 감사합니다. Thank you for the interview. 네, 이렇게 해서 16번째 매치에서 치킨을 가져간 팀은 바로 젠지였습니다. 저는 Well, he isn't wrong. Amazing stuff coming out here from Ionix and Genji here towards the end. And just to reiterate, Clover, I think it's important to focus on the fact that Genji, yeah, they might not have been able to round out a lot of games, but they were able to round out a game when it mattered after just having a streak of amazing games, regardless of the chicken dinner or not. Yeah, and maybe if anything, that might be the strength that they need to move forward, not only to the weekly finals, but the potential for the grand as well by not adjusting their game too much. They are going to be a little bit more comfortable in the back end of this tournament. But I mean, as you say, it was getting really close. За баярлалаа. Тэгээ задашгүй залгаад 25. I mean, as we're rounding